За ингээд үзэгчдээ орой мэндийг хүргэе. Монголын үндсэн загсанбгийн холбооны зохион явуулдаг үндэсний Супер лигийн тэмцээний 2 дугаар тойргийн ээлж тоглолтууд үргэлжлэн явагдахад бэлэн боллоо. Ингээд өнөөдрийн эхний тоглолтоор Баянгол дүүрэг Цэндаш эзэнтэй 3 тамир болон Сүхбаатар аймаг SBL хүлгүүд гэсэн багуудын сонирхолтой тоглолтыг та бүхэндээ өргөх гэж байна. За ингээд өнөөдөр SBL хүлгүүд багийн бүрэлдэхүүнд шинээр нэгдсэн легионоор тоглож 2011 оны NBA драфтагдж байсан тоглогч болох Чу Мадубам нэртэй тоглогч багийнхаа бүрэлдэхүүнд багтсан байна. За гэхдээ өнөөдрийн тоглолтыг сэлгээнээс эхлүүлэхээр болсон байна. За түүний хувьд бол 34 дугаартай тоглохоор болсон мэдээлэл байсан. За ингээ хоёр багийн гарааны 5 тоглогчдыг танилцуулъя. Талбайн эзэн Сүхбаатар SBL хүлгүүд багийн гарааны 5 тоглогчоор Хорс Бонд, Сайн Баяр, Сэргэлэн, Санчир, Бэмторж гэсэн 5 тоглогчийг гаргасан ба талбайн зочин 3 тамир багийн гарааны 5 тоглогчоор Дүлгөөн, PG Гейнер, Ганс Үх, Сэнгүүн Баяр, Крис Лавсон гэсэн 5 тоглогчийг гаргажээ. За ингээд ихний тоглохоныг Бэмторж гүйцэтгэж амжилтгүй бас идэж өөрөө маш олон батлагад авчлаа. За ингээд Сэргэлэн, за энэ хоёр багийн нэгдүгээр тойргийн тоглолтод бол Сэргэлэн маш гайхалтай баазар шотыг хийснээр хожиж байсныг та бүхэн санаж байгаа хаа. За тоглолт бол үндсэн цагт тэнцээд улмаар нэмэлт цагт Сэргэлэн маш гоё баазар холын зайнаас за 3-аас 1 алхмын зайтай шийдснээр SBL хасын үлгүүд баг нэгдүгээр тойргийн хамгийн сонирхолтой тоглолтод хожил авч байсан. За ингээд ихний тоглохыг хүлгүүд баг дараас эдэн тоглоомнуудыг бөмбөг таслуудыг хийсэн идэж тоглоогоо оnomжтой болгож чадсангүй 3 тойроо багт бөмбөг шилжсэн. Лавсон Ганс Үх гаргасан дүлгөөнд өссөн дүлгөөний шидлэн дээр Санчир хаалт ичжээ. Хорс Бонд Сэргэлэн Санчир 3 дээрээс за энэ өдрөл бол Санчир 3-аас маш онцгой сайн шидэж байгаа. Хорс Бонд сулраа систем дан хийсэн. За ингээд хасын үлгүүд багийн ихний 2 оноо Хорс Ламар Бонд авлаа. За ингээ 2-ыг олсон Цэнгүүн Баяр. За Цэнгүүн Баярын хувьд бол өнгөрсөн 100 Орос улсын улсын Казан хотноо болсон оюутны университет наадамд Монгол улсын залуучуудын шгшээ огт багтан тоглосон довтлогчийн байрал тоглосон тоглогч байгаа. Лавсон Цэнгүүн Баяр гаргасан дүлгөөн дээр алдаа ижээ. За ингээд Сайн Баярын хувь алдаа багийн анхны алдаа гарч байна. За одоогийн байдлаар SBL хасын хүлгүүд баг бол 7 жил 3 өжигдлөөгөөр хүснэгтийг тэргүүлж байгаа. Зарин Баянгол 3 тамирагийн хувьд бол 2 дугаар тойрогт үнэхээр гайхалтай байгаа. Тэгэд 2 дугаар тойрогт 4 өжиж ердөө ганцхан өжигдчихэд байгаа. За дорнод танан гарт багт хожигдсон. За тэд бол ийхүү 2 дугаар тойргийнхаа сүүлийн тоглолтоо хийж байгаа. Сэнгүүн Баярын холын зай шидэлд оновчгүй болсон бөмбөг нүүрэн шугамаар гарчээ. Хүлгүүд багт бөмбөг шилжиж байна. За ингээд энэ бол Баянгол 3 тамирагийн хувьд бол 2 дугаар тойргийн сүүлийн тоглолтод болж байгаа. За тэд өнөөдөр хожих юм бол 2 дугаар тойргийг үнэхээр гайхалтай өндөрлүүлэх болно. Зарин хасын үлгүүдийн хувьд бол энэ бол 11 дахь тоглолт нь. За тэд мөн дахиж нэг тоглолт хийснээр бол 2 дугаар тойргийн тоглолт нь бол дууснаа. Сэргэлэн гоё оролт хийж тооны хацааг 4-ийг болголоо. За Сэргэлэн 3 тойроогийн эсрэгээс өмнөх тоглолтод 1-р тойргийн тоглолтод үнэхээр гайхалтай тоглолтыг үзүүлж бага ялтанд хүргэсэн байгаа. Цэнгүүн Баяр доошо дамжуултыг ганс өгтөгсөн ганс хунаа шидсэн шидэл харамслаа номчгүй болчлоо. Боон самраас авсан. 3 тамирагийн хувьд бол иймэрхүү байдлаар тоглолтыг нийлээд удаан оноо авч эхлүүлж байгаа хэдий ч гэсэн маш сайн тоглож тоглолтын ер нь бол төгсгөл рүү 2 дугаар үеэс ахуулаад маш олон оноог авч тоглож байгаа бага. Ялангуяа холын зай шидэлтүүд нь бол тун сайн болж байгаа. За Лавсон. Лавснаас дүлгөөнд ирсэн Лавсон. Лавс спин нэргээд гой дамжуултыг PG Гейнер төгссөн. Гейнерийн 2 оноо харамслаа нугаагаад гарчлаа. Бэмторж 3-аас шийдсэн түн дээр алдаа гарсан. За орох тунд өглөөдөө Цэнгүүн Баяр Бэмторж дээр алдаа гаргасан байна.
За Бямторчийн үед бол говьалтай Монторх багийн эсрэг хийсэн тоглолтод за тоглолтын 4-р үед үнэхээр гайхалтай тоглосон. Бямторч тоглолтын эхний хагаст ердөө 4 хоног яваад байсан бол сүүлийн хагаст 36 хоног авч нийт за Баянгол говьалтай Монторх багийн эсрэг бол 40 оноо авсан тоглолтыг бол Бямторч үзүүлсэн. За тэр тоглолтын 4-р үед бол Бямторч үнэхээр шийдэлт болгоно баг орсон доо. За түүнд маш олон оновчтой дамжуултыг мөн сэргэлэн гаргаж өгсөн. За ингээд Бямторчийн тургуулийн эхний шийдэлтэй амжилттай тооны харьцаа 5-1 болж байна. За одоогийн байдлаар бол Баянгол 3 тамираг плей-оффын өрсөлдөөнд аль бие сор нэгдээд байгаа гэж хэлж болно. Тэд бол за Эрдэнэ Дрилинг Рикс, Дорнод Танангард болон Улаанбаатар Альянстыг харцах гэсэн багуудтай бол ижлэхэн 6 өжилтөй болцсон байгаа. За харин нөгөө 3 багийн 4 өжилтөйгаа бол Баянгол 3 тамираг бол 5 өжилтөй байгаа. За ингээд Бямторчийн сүүлийн шийдлийн амжилттай болсон 3 жилдээ гурвуулангийн хийж байна Бямторч. За ингээд 7-1 болсон. Гейнер, Лавсон, Цингүнбаяр дархан төгс 3 дээр гараад ирсэн. Дархан төгсийн хоолын зай шидэлмүү оновчгүй. Гэхдээ Гейнер самраас авч байна. Цингүнбаяр дахиад дархан төгс. Бөмбөг таслах төгссөн Лавсон. Лавсон өөрөө довтлсон сайн баяр эсрэг 2 оноо багтаа авчирлаа. Багийнхаа анхны 2 оног Крис Лавсон багтаа авчирлаа. Сайн баяр. За өнөөдрийн тоглолтыг бол Бямторч гаранаас эхлүүлж бэлгүүн сэлгэнээс эхлүүлж байгаа юм байна. За бэлгүүний хувьд бол Монторх багийн эсрэг тоглолтын 2 дугаар үед шагаанда баг зэрэг гимтлийг аваад сэлгэнд суусан. За гэхдээ түүний хувьд бол бэлтэн гайгүй байхаа энэ тоглолтод бол оролцох байх. За халаалтан дээр бол ямар ч байсан шидэж байсан. За гимтл авсан тоглолтод ч юм уу халаалтан шидэж байсан. Бэлгүүний хувьд бол өнөөдрийн ямар ч байсан сэлгэнээс эхлүүлж гараанд бол Бямторч гарчээ. За тэгэхээр Бямторчийн хувьд бэлгүүний хувьд бол ямар нэгэн санаа зовх зүйл байхгүй гэж хасын хөлгийн хөлгүүд багийн фэнүүдэд хэлмээр байна. За ингээд Санчир сая явуулт болсон байна. Явуулт хийж бөмбөг оруулглаа. За энэ удаагийн тоглолтыг Монголын сагсан бөмбөгийн шүүгчдийн холбооны шүүгчд болох за Халиун, Аз жаргал инх сайхнаар шүү явуулж байна. За 7-2-оор тоглолт хүргэж байна. Лавсон. Ганс үх. Цингүнбаярын холын зай шидэлт оновчгүй. Дархан төгс самраас авсан. Лавсон. Лавсон бас сүүлийн тоглолтууд бас том боломжийн тоглолтуудыг үзүүлээд байгаа. Лавсны гой дамжуулалтаар Цингүнбаяр багтаа 2 оног авчирлаа. 7-4. Сэргэлэн. Дархан төгс түүнийг хамгаалж байгаа. Дархан төгс бол хамгаалтнаас маш идэвхтэй. Бямторч Цингүнбаяр эсрэг орсон. За довтлогоо амжилтгүй самраас Гейнер авч байна. PG Гейнер Цингүнбаяр. Цингүнбаярын довтлогоо завгаагаад гарчлаа. Довтлогоо оновчгүй Санчир. За Санчир бараг л өөрөө явдаг хүндээ энэ удаад амжуулалт өгч байна. За Крис Лавсон алдаа гаргажээ. Санчир дээр алдаа гаргасан. Шидэлтийн алдаа. За довтлогоо шидэлт явагдахаас өмнө алдаа гаргасан юм байна. За ингээд хасын үлгүүд угаа сахны солилцоонд орж ирж байна. Талбай дээр дорц руу орж ирж түүний оронд за Бямторчийг сэлгэн суулгаж байна. Заман 350-ыг Даваачевыг оруулж ирлээ. За Даваачев бол харцгуудын эсрэг бол үнэхээр сайн тоглож холын зайнаас маш сайн шидсэн. За ингээд сэргэлэн явуулт хийж бөмбөг оруулаа. 3-5-гийн хамгаалт саяны довтлогон дээр тун сайн боллоо. За өнгөрсөн тоглолтод Даваачев багийнхаа хожил том тус хүргэж холын зайнаас үнэхээр бороо оруулсан да. За Даваачев бол тэр тоглолтод 20 оноо авсан. Их хөргөө 10 дахь багийн эсрэг 20 оноо авснаар Баянгол 3 тамираг бол за улирлын 6 дахь хожлоо байгуулсан байгаа. За Санчирын довтлогоо оновчгүй болсон Лавсон. Даваачевын хоолын зай шийдэл оновчгүй. Гэхдээ Гейнер авч байна. Дахиад Даваачев гаргасан дархан төгс. Дархан төгс нүүрийн шугам бишгэжээ.
За Баянгол 3 тамирагаас бол 2 дугаар тойрогт бол PG Gainer мөн маш сайн тоглож байгаа нь багийнхаа хожилд бол бас маш чухал нөлөөг үзүүлж байгаа. Gainer-ийн сайн тоглолт сэргснээр бол сайн тоглож ирснээр Баянгол 3 тамираг хожил аваад 2 дугаар тойрогт бол олон хожил авч байгаа гэж хэлж болно. За Санчир анх удаага бол энэ зайнаас энэ тоглолтод шидлээ. Шилдэ амжилтгүй. За довтлогчийн гараас бөмбөг гарчээ. Баянгол 3 тамираг бөмбөгийн тоглолтод оролцуулахаар болсон. За дархан төгс. Даваажв. Лавсон. За хөлгүүд баг бол бүсийн хамгаалтыг сонгож тоглож байна. Даваажв 3 дээр суул гараад ирсэн. Даваажвын хоолын зай шидэл дахиад оновчгүй боллоо. Дархан төгс сая самбартун өндөр өсөрч байхын сайн байртай хамт. За ингээд бөмбөг асын хөлгүүд багт ирсэн. Сэргэлэн оролт гүйцэтгэхэд дархан төгс алдаа гаргажээ. За ингээд 3 тамирагийн 4 дэх алдаа. За маш бол хурдан Баянгол 3 тамирагийн алдаа 4 болчлоо. За ингээд Ламар Бон цэлгэнд сууж дэлгэр нэм талбай дээр орж ирж байна. За баяр цог тасгаж удаж нэлээд. За ингээд хасын үлгүүд багийн довтлогооныг сонирхцгоо бямд дорцрон дундаа шийдсэн шийдэлт амжилтгүй. За хамгаалагчаас харин бөмбөг гарч байна юм да. PG Gainer-с бөмбөг гарсан. Бөмбөг тааслагдах төгссөн энэ удаа дорд сүрэнгээс бөмбөг гарсан гэж хөвч үзжээ. 3 тамирагт бөмбөг шилжиж байна. Лавсон. Даваачв жавшин дээр суул гараад ирсэн. Даваачв ээлж тоолын шидэл мөн оновчгүй. За энэ удаа цамраас бөмбөг авах үед дархан төгсийг алдаа гаргасан гэж үзжээ. Ингээ багийн алдаа 4-өөс дээш болсон сэргэлэн торгуулийн 2 шидэлтийг үүсгэх хэрэгтэй болсон. За дархан төгсийн хувийн алдаа 2 удаа хэрэггүй алдаа гаргалаа да. За ингээд торгуулийн шидэлтийг гүйцэтгэхээр болсон. За дорцрон торгуулийн 2 шидэлтийг гүйцэтгэх хийх юм байна. За ингээд SBL хасын үлгүүд багт мэдээж за 2011 оны NBA-гийн драфтын 2 дугаар тойргийн 56 дахь сонголт болох за Чоко Дабре Мадун бом хэмээх тоглогч бол хүрэлцэн ирээд байгаа гэдгийг та бүхэн бол мэдсэн байгаа хаа. За ингээд энэхүү тоглогчийн тоглолтыг үзэхээр мэдээж спортын төв ордонд бол дүүрэн үзэгчид төгжөө нэмжчид бол цугларсан. За тэр тоглогчийн бас эрхэн тоглохыг бүгд харахыг дисяд үлээж байгаа хаа. За түүнийг бол довчоор бол чөө гэж хошлон дууддаг гэж гэсэн мэдээлэл бол байгаа. За ингээд Санчрыг орох үед ямар нэгэн алдаа авахгүй самраас Крис Лавсон авсан. Даваачв Лавсон. Ганс өх шидсэнгүү дархан төгс. Лавсон 3 дээр хоолын зай шидэл Лавсон шидэл амжтай болсон. 9-7. За ингээд 3 тамираг дооны харьцааг 9-7 болгож 2 хооны зэрэгт болгож ойртуулад ирлээ. За нэлээд багууд нэлээд сайн нэгт хамгаалалттай тоглолт болж байгаа учраас оноо бол бас маш бага авагдаж байна. Санчир довтолсон алдаа байхгүй. За саний хамгаалалт сайн болсон. Санчрыг баг хүл алдуулах шахлаа да. Gainer сая. Лавсон дээр алдаа ээжээ. За ингээд дахиад солилцоо захиалагдчих байна. Дүлгөөн буцаад талбай дээр орж ирж дархан төгсийг суулгалаа. Хүлгүүд багийн алдаа 2 болсон. За дахиад солилцоо орж ирсэн. Энэ удаад ганц хүийг суулгаж Сэрэн Баатрыг оруулж ирлээ. Лавсон довтлогоо оновчгүй сэргэлэн самраас. За Санчир доо за дамжуул төгсөн дөлгөө бөмбөгийг дасчлаа. За төлгөөний хамгаалт сайн боллоо. Даваачв дээр алдаа хийсэн гэж үзжээ. Сайн баярын хувийн алдаа. За дахиад 3 төрөг нүүрний шуурнаас тоглолтын бөмбөг оролцуулнаа. Gainer
Гаргасан дахиад лавсан шидсэнгүй. За энэ удаад өөрөөсөө гаргасан. За ерөнхийдөө буланлуул дайрч ороод байна да. 3-4 ч удаа ийм давталгаа анзаарагдлаа. За ингээд солилцоогоор бэлгүүн талбайдаар орж ирж байна. Сайн баяр суусан. За ингээд бэлгүүнийг мэдээж хасын үлгүүд багийн хөгжөө нэмчдэд бол алга даашаа өгтөж авлаа. За Санчер Крис Лавсны эсрэг за өнөөдөр бол Санчер Крис Лавсны ихийг хамгаалж тоглох болтой. Дэлгэр нэмийн давталгаа амжилтгүй Самраас PG-гээр авсан. За өнөөдөр 3 тойроогийн будалтай талбай хамгаалт бол тун сайн болж байна. Даваачв шидэх гэснээр болоод догсон шидсэн дахиад оновчгүй. За даваачвын шидэл нэгдүгээр үед тааруу болоод байна. Энэ удаад генерийн давталгаа оновчгүй. За генер дээр 2 ч удаа бөмбөг хөгжилтэй байдлаар хүрээлэрлээ. За ингээ генерийн давталгаа оновчгүй болсон. Нүүрийн шугам гიშгсэн гэж үзчихэ. Солилцоогоор даваачвыг суулгахтаа за даваачвын шидэлт ерөөхөр болсонгүй дээ. Цингүүн баяр буцаа гарч ирсэн. За 350-ын дасгажуулагчдаар өсөх баяр аз жаргал алтан очир гэсэн залуучууд бол ажиллаж байгаа. За шиддэг тоглогчтой бол маш их сэлгэж тоглож байгаа. Шидэл нь болохгүй шууд суулгаад солио тоглолцож байгаа. Санчер 3-аас шидсэн. Санчрын олон зай шидэлтэй амжилттай олжээ. За Санчрын ихний 3 оноо байлаа энэ тоглолтын. 12-7 болсон генер. Довтлохоо оновчтой болсон. Цэрэнбаатарын 2 оноо. За ингээд баг зэргийн бэртэл авсан болтой. За тоглолтыг үргэлжлүүлэхээр болсон SBL хасын үлгөөдөг бөмбөгийн тоглолтод оролцуулнаа. Бэлгүүн. За бэлгүүн дээр Цингүүн баяр хамгаалахаар ирсэн байна. За Санч дээр Цэрэнбаатар хамгаалахаар ирсэн байгаа юм байна. За Цэрэнбаатар урагшаа гарцсан байсан учраас дэлгэр нэмд ор сурд овчлоо доо. За маш гоё пикнер бол хөлбөр явлаа сая. Гейнер дундаа шиддэг дээ. Гейнерийн шидэлтийн удаад оновчгүй. За ихтэй довтлооны самбраас аваад Цингүүн баяр 2 оноог авчирлаа. За тоглолт тун өгөө аваатай явагдаж байна. Баг тооны харьцаа бол ерөөсөө хоолдохгүй ойрхон явагдаж байна. За бэлгүүн Цингүүн баяр дээр шахсан дийлгэр нэм. За самраас бэлгүүн бөмбөгийг багтаа үлдээжээ. Дорцүрэн Санчтэй Цэрэнбаатар ирсэн. Шийдсэн. Санчер дахиад хоолын цааш шидэлтэй амжилттай олгочлоо. 17-11 болсон. За хоёр баг хоёулаа солилцоо захиалж байна. Бэмт орж ирэхээр болсон байна. Заран Остон Витер PG генерийн оронд орж ирлээ. За бэмт орж бол Дорцүрэнгийн оронд орж ирж байна. За Остон Витер бол мөн 10-ууд багийн эсрэг бол муугүй шидэж чадах тоглогчоо гэдгийг харуулж холын зайнаас 4 удаад шидэлтэй хийсэн. За тэгэхээр Витрийг бол шидэж чадахгүй тоглогч гэж ойлгож болохгүй. Сайн шиддэг гэдгийг харуулсан. Цингүүн баяр 3-аас амжилтгүй самраас Санчер авсан. Сэргэлэн. За дөлгөөн дахиад бөмбөгийг дасчлаа. За дөлгөөн бол 2 дугаар тойрогт маш их бөмбөг дасаж байгаа тоглогчдын нэгэ. За статистик үзүүлэлтийг харуулбал дөлгөөн бөмбөг дастаар нэлээд дээгүүр явж байгаа хаа. За Санчерийн шидэл оновчгүй болсон. Гой дамжуулалт өгсөндөө. Цингүүн баярын дамжуулалт нэлээд сонирн болсон. Гэхдээ Лавсан дээр ирж байна. Довтлохонд 10 секунд. Цингүүн баяр дөлгөөн явуулт болсон. Сая эргэлцчлээ дээ дөлгөөн. За ингээд хүлгүүд багт бөмбөг шилжсэн. За ингээд хасын үлгүүд багийн довтлохоноос сонирхцгоо бямд орж дэлгэр нэм. За дэлгэр нэм Цэрэнбаатар эсрэг. За Цэрэнбаатар дэлгэр нэм дээр хамгаалсан дээр хаа Санч дээр гарч ирчээд байсан. За гоё хамгаалт Цэрэнбаатар илээ. Дэлгэр нэм явуулт хийж бөмбөгөө оруулгаж байна.
Лавсон. Остон Витер заснаа тавьсан Лавсон. Голоо Лавсон өөрөө оролтыг хийсэн. 2 оноо. За сэргэлэн хурдан болоход гарч ирээ. Бямд орж довтолсон амжилтгүй. За 5 секунд Лавсон. Лавсны довтлогоо тооцсон. Нэмэлт нэг шидэлтийг Крис Лавсон гүйцэтгэхээр олсон. 2 секунд үлдсэн байна. За ингээ бэлгүүний үе алдаа байжээ. За Крис Лавсон бол мөн за энэ улирлын үндэсний Супер лиг эхлэхэд за эхний тоглолтоос ахуулаад тоглож игсэн тоглогч. За ингээд 2 дугаар тойргоос тоглолт нь бол илт мэдтгэж сайжраад эхэлсэн байгаа түүний хувьд. За ингээд тоглолтын 1-р үе өндөрлөж байна. Тоглолтын 1-р үеийг 17-16-гийн харьцаатайгаар SBL Logistics болон Хас банкны хамтарсан SBL Хасын хөдөлгүүр баг ердөө 1 оногоор хошуучлаа. За ингээд тоглолтын 2 дугаар үе эхлэхэд бэлэн болсон. 17-16-гаар хөдөлгүүр баг давмгаалж байгаа. За сэргэлэн дамжуулалт дэлгэрний юм Санчир 3 дээрээс шийдсэн Санчир хоолын зай шийдэлт амжилттай. За Санчир бол энэ үйлрэл хоолын зай шийдэлт нь тэгэхээр сайжирсан гэдэг нь харагдаж байгаа юм да. За ингээ 3 дахь энэ тоглолтод хоолын зай шийдэлтээ оnomжтой болгочлоо. Цингүүн Баяр Лавсон. Витер дархан төгс хоолоо шийдсэн дархан төгсөн шийдэлт оновчгүй. За самбраас Витер үсэрс идэж авч чадсангүй билгүй. Санчир дамжуулалт Крис Лавсон гээд асчээ. За Санчираар иймэрхүү дамжуулалтууд муу очиод байна. За Лавсон бол сүүлийн тоглолтууд тун сайн тоглолтыг үзүүлж байгаа. Хамгаалалт тоглоом дээр Лавсон гой дамжуулалтыг Остон Витерт өгж 2 оноо багтаа авлаа. 20-18. За Баянгол 3 Тамирог бол 3 лиг онортой болсон. Монторх ба 3 лиг онортой болсон. За мөн Дорнод Танан гардаг бол мөн 3 лиг онортой болсон байгаа. За Санчрын 4 дахь хоолын зай шийдлийн удаа тарай амжилтгүй боллоо. Бэмторт 3 шийдсэн амжилттай. За өнөөдөр SBL Хасын хөдөлгүүр багийнхны хоолын зай шийдэлтүүд бол бас мөн гоё болж байна. За харин эсрэгээр 3 тойр багийн хоолын зай шийдэлтүүд болж өгөхгүй байна. Шидэгчдийн шийдэлт Дөлгөөн Даваачуу Цингүүн Баяр нарын шийдэлт бол тун хангалттай болоод байна. За ингээ солилцоогоор буцаад Horse Bond орж ирж дэлгэр нэм суулаа хүлгүүд багаас. Цингүүн Баяр дархан төгс Лавсон олоо шидсэн Лавсны шийдэлт оновчгүй. Цингүүн Баяр бөмбөгөө таслуулчлаа. Бэлгүүн. За сэргэлэн дээр бөмбөг ирсэн. За Хосилгууд багийн бүх товтлогоо олон дээр сэргэлгээс шихэлдэг сэргэлэн айхгүй довтолж байна да. Ламар бон тиймээд 2 оноо өгчлөө. За сэргэлэн үнэхээр айхгүй довтолсны. За үр дүн босоо гарлаа. Цингүүн Баяр Сэрэнбаатар Витер төгссөн дархан төгс гой дамжуултыг доошо Витер төгссөн Бонди хамгаалт цай гоё боллоо. Зайранд довтлохоор оновчгүй болсон. Бэлгүүн дохоод за Крис Лавсон түүнийг болоосон муугаа хамгаалаад байна энэ тоглолтод. Крис Лавсон гарч ирээд Санчрыг хамгаалахаар бас тийм ч муугаа хамгаалж байна. За ингээд Крис Лавсон сэлгээнд сууж түүний оронд Ганс Өгтөл Бадар орж иржээ. За Лавсны баг зэрэг амраахаар суулгаж байгаа болтой байна. Витер Ганс Өг Остон Витер бас шиддэг дээ. Энэ удаа шидэлт оновчгүй. Уурсан айсан бэмд орж урд нь авахнаар алдаа гарчээ. Ганс Өг алдаа гаргасан байна. За ингээд 3 Тамирогийн эхний алдаа болж байна. За Ганс Өг бол бас мөн маш хурдан алдааны асуудал орох гээд байдаг тоглогчдын нэг ээ. Бас хамгаалалт нь бол маш идэвхтэй тоглолтог өөрөө тэгээд
Хурдан бол алдааны асуудалд орчих гээд байдаг. За ингээд Бямд орчин тургуулийн эхний шийдэлтэй амжилттай боллоо. За ингээд ерөнхийдөө үндэсний суперлигийн багууд бол бүгд 10 тоглолтыг хийчээд байгаа. За ингээд одоо ихэнх багууд бол 2 дугаар тойргийнхоо сүүлийн 2 тоглолтыг хийснээр 2 дугаар тойрог өндөрлөн зарим үндэсний суперлигийн бүх хотын тоглолт бол энэ сарын 25-26-ны өдөр буян тухайдах спортын шинэ ордонд болно. Загансүх оролт хийсэн Загансүх төр алдаа гарсан. Бэлгүүний хувийн алдаа. 27-18 байгаа. За энэ оны 5 дугаар сарын 22-ны өдөр бол Монгол болон Швейцар улсуудын дипломат харьцаа тогтоосны 50 жилийн болон ингээд энэхүү ойд зориулаад энэ оны 5 дугаар сард Монгол улсын шигшээ багийг Швейцар улсад ирээчээх суурилахыг бол Монголын үндэсний сагсамгийн холбоонд бол ирүүлсэн байгаа. За Швейцар улсаас аль биесээр ирүүлсэнд ингээд тэнд очиод бол Монгол улсын шигшээ баг бол Швейцар улсын 1-р лигийн багуудтай нөхөрсөг тоглолтуудыг хийн. За мөн Швейцарын шигшээ багтай нөхөрсөг тоглолтыг хийх маш гоё тоглолт. За иймэрхүү Монгол улсын шигшээ багийг бол Швейцар улсад бол маш гоё аялан тоглолт бол хүлээж байгаа. За Швейцараас бол Табас Сиполошо бол энэ бид тоглолтыг бол та бүхэн мэдж байгаа хаа. За ингээд дахин төгсгийн холын зай шийдэлт оновчгүй болсон. За 3 тойрогийн шийдэлтүүд л төдийлөн болж өгөхгүй байна да өнөөдөр. За ингээд Бэлгүүн Цингүн баяр эсрэг алдаа гарчээ. Цингүн баяр алдаа гаргасан. За үнэхээр Бэлгүүн Цингүн баяр гэсэн тоглогчид бол хоёулаа өндөр тоглогчид. За гэсэдэж Бэлгүүн бол бас нэлээд хөдөлгөөнтэй ур чадвар сайтай тоглогч учраас Цингүн баяраас яаж иж хагаад алдаа бол авчаад байна самбар доор. За Бэлгүүний торгуулийн эхний шийдэлт амжилттай болжээ. Одоогийн байдлаар 10 оноогоор хүлхүүд багаар оноог холдуусаар онооны зөрүүг 10 болгоод байна. За торгуулийн 2 дахь шийдэлт амжилттай болсон. Витер самбраас авч байна. Гансүх Витер Цингүн баяр Гансүхийн тоглохын дээр алдаа гарсан. Дахиад Бэлгүүний хувийн алдаа. За ингээд Чүчү буюу Чү Матобум энэ тоглолтод анх удаа талбай дээр гарч ирэх гэж байна. 2011 оны NBA драфтын 56 дахь сонголтоор сонгогдож байсан Lakers баг сонгогдоод улмаар драфтынхаа өдөр Denver Nuggets баг руу явж байсан тоглогч. Монгол улсын үндэсний суперлигт анх удаа талбай дээр гарч ирж байна. За түүний хувьд бол 1991 онд төрсөн. За энэ жил тэгэхээр 23 настай. За 2 м 6 см өндөр Нигер улсын иргэн. За бүтэн нэр нь бол Чоко Дебре Матум Бом хэмээх нэртэй. За овчоор бол түүнийг Чучо гэж хочлуулдаг. За ингээд энэхүү тоглогч NBA-гийн драфтаар сонгогдож байсан анхны үндэсний суперлигт болон Монгол улсын түүхэнд тоглож байгаа анхны тоглогч болж ийхүү. Манай үндэсний суперлиг төрөлцсөн ирээд талбай дээр гарч ирлээ. За дархан төгс сэргэлэн дээр алдаа хийсэн. Бөмбөг нүүрийн шугамнаас тоглолтод оролцсон. За ингээд бид хүн бас NBA-гийн драфтад сонгогдож байсан тоглогчоос манай үндэсний суперлигт ирээд тоглохыг харж байгаа бас түүх үйл явдлын гэрч бид нар бодж байна. За түүний хувьд бол нэлээд самбар доор тоглодог. За блок шот хамгаалтанд бол бас нэлээд сайн тоглож байгаа гэдэг нь бол нэвтрүүлгээс нь бол харагдаж байсан. За сэргэлэн гой оролт хийсэн самраас Ламар Бонд аваад овтолсон Цингүн бай самраас мэг авчээ. Витрийн хамгаалт цай гой боллоо. Гансүхийн овтлогоо оновчгүй. Сэргэлэн дахиад за гол овтлогоо андаа сэргэлжүүлэхээр үүнээр өөртөө ихтэй сэргэлнээс тоглолтыг бол хийж байна. За энэ 3 тойроогийн эсрэг тун сайн тоглолтуудыг эхний тойрогт үзүүлсэн ингээ 2 дугаар тойргийн тоглолтоо ч гэсэн тун сайн хийж байна. Витрийн шийдэл оновчгүй. Сэргэлэн самбраас авсан. За сэргэлэн бол түрүүн үнэхээр гой тоглолтыг хийлээ дээ. За Матум бомын эхний шийдэлд амжилттай. За эхнийхээ шийдэлтийг хийж амжилттай болгож байна. Осто Витрийн эсрэг хийж амжилттай боллоо. За 32-20.
Гансүх Цэнгүн баяр. Витер Цэнгүн баяр. Гансүх хэрэгэд амжилтыг өгсөн бөмбөг. 350-аас гарчээ. За ингээд завсарлахыг Баянгол дөр 350 баг захиалахаас өөр арга байсангүй. 12 оноогоор тэд хожигдоод эхэлсэн. За ингээд SBL хасыг хүлгүүд болно. За Баянгол дөр 350 рагуудын тоглолтын минутын амралт дууссан. За Ламар Бонд бөмбөг таслагдсан. Буцаагаар бэмт орж Крис Лавснаас бөмбөг тасалчлаа. Сэргэлэн. За Мадун бөмбөг алдлаа, бөмбөг таслагдсан. Төлгөөн. Заалтаа гарсан гэж үзжээ. Сэргэлэнгийн үе алдаа. Лавсан. Даваач 3 дээр сул байна. Даваачвын олон зэш шидэлийн тоглолт анх удаа оnomжтой боллоо. 32-23. За энэ холын зан шидэлтүүд амжилттай болоод эхлүүл 350-ыг оноог ойрцуулах маш хурдан ойртуулах боломжтой. Саншийн давталгаа амжилтгүй болсон ч Ламар Бонд нэмээд 2 оноо авлаа. За 34-23. Гейнерийн давталгаа оновчгүй. Ламар Бонд самбар цэцрэх үедээ Гейнер дээр алдаа хийж байна. Гейнер бол бөмбөгийг аваад эзэмшсэн байсан. Бөмбөг дахиад нүүрний шугамнаас тоглолтод оролцсноо. Гейнер авсан. 2 хамгаалж очсон байна дүн дээр. Лавсан. Гейнерийн холын зай шидэлт оновчгүй. Боон самраас өсрөө санчир авсан. За ингээд санчир за. Алдаа гаргажээ. За Крис Лавсон санч дээр алдаа гаргасан юм байна. Багийн дөрөвд алдаа Баянгол аль багуудын алдаа инхүү 4-4 бочлоо. За ингээд үндэсний супер лигт NBA-гийн драфтад сонгогдож байсан болон за NBA-гийн хөгжлийн лиг за Miami Heat-ийн хөгжлийн лигийн баг болох Sky Force багт тоглож байсан Joy Davis гэдэг баг бол за тоглож бол мөн дорнод танан гарт багт ирсэн байгаа. Даваач үе ээлж тоолын зай шидэлгүй оновчтой болсон. 34-25. За гэхдээ зураас гიშгсэн гэж үзэж 2 оноог өгсөн байна. За даваач бол 10 туудагийн эсрэг хоолын зайн 6 шидэлтэй амжилттай болгож 20 оноог авч байсан. За ингээд сэргэлэн Ламар Бондод дамжуулалт за довтлогчоос мөнгө гарсан. Зэрматын хамгаалт сайн боллоо. За ер нь 3 торогийн буцаа талбай хамгаалт бол тун сайн болоод байна. За эсрэгээр харин гадна хамгаалт нь бол таархан болоод байна. За тэгээд одоогийн онооны зүрх бол үүсэт байна. Дамжуулалтыг өгсөн дөлгөө ойлгосонгүй. Цаашаараад гүйж явсан тоглолчид бас Крис Лавсон өгчлөө л дөө бөмбөг. За ингээд Бэмбтор цэлгийн цууш талбай дээр 10 дугаартай бэлгүү орж ирлээ. За гэхдээ ерөнхийдөө бол санчир бол талбай дээр маш олон минутыг өнгөрүүлээд багийн лидерийн үргийг гүйцэтгэж ирсэн гэж хэлж болно. За Ламар Бонд 2 оноо авлаа. За ингээд Бонд одоогийн байдлаар ингээгүй 8 оноо авчаад байна. Дүлгөөн Лавсан Даваач. Лавсан дэрсэн. Лавсны довтлогоо оnomжтой болсон. 36-27. За Крис Лавсон бол муу энэ тоглолтод 12 оноо авч бага тэргүүлж байгаа. Санчир за зураас гიშгэж чийдсэн шийдэлтэй амжилттай 2 оноо. Буцаад 11 он зүрхтэй боллоо. Гейнер Санчир Гейнерийг хамгаалж байна. Дүлгөөн Гейнер дундаас шиддэг. Гейнерийн дундаас шидэл оnomжтой 38-29. За Гейнерийн тоглолтод бол нэлээд за таархан тоглож байсан гэж хэлж болно. Эхнийхээ 2 оноог Гейнер авлаа.
Lamar Bond. Цэрэнбаатар эсрэг довтолсон за. Чуучуу чимээ тоглогч маань нэмээд 2 оноо авчлаа. За түүнийг бол хоч нь бол чуучуу гэж дуудаж байгаа. 40-29 Гейнер доошо дамжуултыг өгсөн Цэрэнбаатарт өгсөн дамжуулт таслагдсан. Бөмбөг. За явуулт болсон гэж үзсэн байна харин. За саяны Чуугийн нэмсэн давталгааг удаашуулсан бичлэгээс үзүүлж байна. За түүний хувьд бол за Бонд довтлоод алдсан гэж Чуу нэмснээр багтаа 2 оног авчирсан. За Цингүн баяр холоо шидсэн оновчгүй. Боон самраас Бэлгүн. За дахиад Чууч өдөр бүгэрсэн. За даарчээ. Багийн алдаа 4-өөс дээш болсон байна. За ингээд Цингүн баярт шүгч санаалга өгсөн байна. За ингээд солилцоо орж иржээ. Сэргэлэн сэлгээнд сууж. За чин зөрөх талбай дээр гарч ирсэн байна. За ингээд Чуу Мадумбум торгуулийн 2 шидэлтийг гүйцэтгэнэ. За одоо түүний ямар шидэлттэй хэрхэн шидэлтэд болж болохыг харцгаая. Эхний шидэлт за амжилттай боллоо. За Лос Анжелес Lakers тэрээр драфтын 26-гаар 56-гаар драфтлагдсан өдрөө бол Denver Nuggets багт очиж байсан. За гисэдэж NBA-д ямар нэгэн тоглолтыг хийж амжаагүй. NBA-гийн хөгжлийн лигт бол тоглосон байгаа. Гэхдээ NBA-гийн драфтаар сонгогдож байсан эхний тоглогч бол Монгол бол хүрэлцэн ирж байгаа түүний хувьд. За ингээд Баянгол 3 тамируугаас Цэрэнбаатар сэлгээд сууж дөлгөөн талбай дээр орж ирлээ. За ингээд сайн баяр орж ирж Чууг суулгалаа. 42-29 байгаа. За ерөнхийдөө SBL хасын үлгүүд багийн хувьд бол Lamar Bond Чуу Мадумбомг нэлээд хамгаалтанд чигсэн тоглогчдыг бол дөлхөө авчирч байгаа. За тэдэнд бол Санчир, Бэлгүн, Сэргэлэн гээд оноо авах чадхтай тоглогчид бол хангалттай байгаа. За ингээд үлгүүдийн алдаа мөн 4-өөс дээш болчлоо. 2 шидэлтийг Цингүн баяр гүйцэтгэх хэрэгтэй болсон. За ингээд түрүүний тоглолтыг дахин давтааруулсан. За Цингүн баяр ихний шидэл оновчтой болсон. 42-30. Сүүлийн шидэл мөн оновчтой. Чин зөрөгт Бэлгүн дундаас шийдсэн шийдэлтэй амжилттай болжээ. За гол шийдэлт байлаа. Бэлгүн их 5 дахь оноо за 3 дахь оноо авч байна. 44-31 болсон. Даваажив завчин дээр суул байна. Даваажив шидэл оновчгүй болчлоо. За бөмбөг хамгаалагчаас гарсан. Дахиад 3 тойрог давталгаа гүйцэтгэн. Доошо шууд өгсөн дамжуулалт оновчгүй байхад Цингүн баяр авсан идэж Санчир түн дээр алдаа ажиллаа. Цингүн баяр дахиад торгуулийн шугамны ард зогсоор болсон. За сая бол хин дөрвж бөмбөг авсан нь. За нөгөөдлөөс алдаа авах байлаа. Бэлгүний чиглэлийг удааш руу шаруулсан. За ингээд солилцоо орж ирж байна. Дүлгүн. За баг зэрэг гимтэл авчуудаа буцаалгын суучлаа. Цэрэнбаатар түүний орон талбай дээр орж ирлээ. За Цингүн баяр ихний шидэл харамсалтай оновчгүй болж байна. 2 дахь шидэлт. За мөн 2 дахь шидлээр оновчтой болсон. 12 онон зөрүү. За энэ онон зөрүүл явсаар байна да. За ингээд чин зөрөгт Бямдорж. За Бэлгүн Бямдорж. За хамгаалтын нөхдөд тун сайн болж байна. За довтлоонд 5 секунд үлдсэн байна. Чин зөрөгт өөрөө шийдсэн шидэлтэй амжилтгүй.
За хамгаалтаа сая тун сайн боллоо. Лавсан. Цингүнбаяр лавсан. Дахиад алдаа гарчээ. Сайн баярын хувийн алдаа. Лавсан торгуулын хоёр шидэлтийг үүсгэнэ. За Бонд алдаа өгсөн байна. За солилцоогоор дархан төгс орж ирж. Даваач суулаа 350-аас. За ингээд өнгөрсөн нэг дэх өдөр бол за Монголын хамгийн олон баг оролцсон лиг болох Sprite хөгжлийн лиг бол өндөрлсөн. За энэ жил 54 баг оролцсон гэдгээр Монголын дүгэнд хамгийн олон баг оролцсон сагсан бөмбөгийн лиг болсон. За ингээд 54 багаас аврагын төлөө за New Arena болон ард даатгал бүрэгдүүд гэсэн багууд тоглож суврал 2 тоглолтод бол New Arena баг хоцсноор Sprite хөгжлийн лигийн авраг болсон байгаа. За ингээд Sprite хөгжлийн лигээс бол эхний 8 байрт шалгарсан багууд Sprite Super League тоглох хэрэгтэй болно. Sprite Super League бол уламжлал ёсоор 24 эрэгтэй баг, эмэгтэй 8 баг тоглодог. За Lamar Bond мөн довтлоод 2 оноо авч байна. Lamar Bond-ийн 10 дахь оноо одоогийн байдлаар за хасын үлгүүд угаас Lamar Bond бол баг хамгийн өндөр оноог аваад байна. Бэлгүүн холын зайн шидэлд амжилтгүй. Цингүнбаяр лавсан. PG Gainer Сэрэнбаатар олоош шийдсэн Сэрэнбаатарын шидэл оноочгүй. За 3 тараагийн шидэлтүүд өндөр үнэхээр тааруу болоод байна. Давааж бол 2 удаа холоос хийсэн. Бос тоглож шийдсэн бүх шидэлтүүдээ холоос алдсан даа баг 46-33. За Бямторч чин зөрөгт навцсангүй. Бэлгүүн 3 дээрээс шийдсэн холын зай шидэлт. За Самра сайн баяр эргүүлээд авлаа. Бэлгүүн нөгөө завьсан дээр гарч ирсэн. Lamar Bond дахиад за догсон эдий чинүүдээр Sprite болчлоо. Лавсан дээр алдаа гарсан гэж үзжээ. Занга Horse Lamar Bond-ийн алдаа 3 болчлоо. Chris Lawson дахиад 2 шидэлтийг үүсгэснэ. Занга солилцоогоор инх төвшин орж ирж Bond сууж байна. За инх төвшний хувьд бол одоо ингээд чуучуу ирснээр бол сэлгээний 4 дахь холбонд төвийн тоглож болж байгаа шиг байна. За Лавсны ихний шидэл оnomжтой болсон. За ингэснээр бол багуудын өрсөлдөөн бол үнэхээр жигдэрч үнэхээр сонирхолтой гал гарсан өрсөлдөөнтэй тоглолтууд бол үнэсний Суперлиг бол өрнөж байгаа. За багуудын хожил хожлын чигдлээ гэсэн үнэхээр ялгаа байхгүй. SBL 7 хожилтой. За түүний араас 6 хожилтой 4 баг байгаа. За мөн ихэргүй ардууд баг бол 4 хожил 7 хожигдолтой бол за Монторх баг 1 хожил 9 хожигдолтой байгаа. За гэхдээ Монторх баг бол бас маш сонирхолтой тоглолтуудыг бол үзүүлээд эхэлсэн. За ингээд Баянгол дүр 3 тамираг минутын амралтыг захиаллаа. Хугацаа дууссан. Тоглолтын эхний агсын цаг дуусахад ердөө 20 гаруй секунд хугацаа үлджээ. Лавсан. За энэ хугацаагаа барьж байгаа давтлах баха. Давтлагын секунд. Дуус болоогүй Цингүнбаяр харийнуудад хувийнхаа анхны олон зай шидэлтийг оnomжтой болголоо. Бямторч дундаас шийдсэн амжилтгүй ганц үг. Даваач шийдсэн. За ингээд тоглолтын эхний агс 46-38 харьцаатайгаар Сүхбаатар аймаг SBL хүлгүүд багийн давмгаалаар өндөрлж байна. Ингээд 2 дугаар агсаар эргэн уулзъя үзэгчтэй. За ингээд SP логистик болон хас макны хамтарсан SBL хасын үлгүүд. За мөн Цэндаа шийдэнтэй Баянгол дүр 3 тамир агуулын тоглолтын 3 дугаар үе эхэллээ. За 3 дугаарын эхний довтлогоо 3 тамирагаас Цингүнбаяр хийж багтаа 2 оног авчирсан. Бондын довтлогон дээр алдаа гарчээ. За Chris Lawson алдаа байсан байна. Занга Horse Lamar Bond
торгол хоёр шидэлтийг үүсгэх нэ. Эхний шидэл оромжтой болсон. Зарим сүүлийн шидэл оромжгүй. За ингээд энэхүү тоглолтын 3 дугаар үеийг Баянгол 3 тамирыг бас нэлээд залуучууд нь бол эхлүүлж байна. PG Gainer энэ үед байхгүй байгаа юм байна. Бэмдоржийн довтлогоон дээр алдаа гарсан гэж үзжээ. За Бэмдорж бол иймэрхүү маш хурдтай довтлогоонуудыг хийж байгаа үнэхээр маш хурдтай довтлогоонуудыг хийж байгаа учраас зогсооход бол хэцүү байгаа. За мөн энэ тоглолтын дараагаар говьалтай Монт орох болно. За Дорнод танан гарт гэсэн багуудын тоглолт болно. За тэр тоглолтод бол мөн Дорнод танан гарт баг шинээр хүрэлцэн ирсэн Joy Davis хэмээх тоглогч бол үнэхээр галзуу урдтай тоглогч GT бол эхнийхээ тоглолтод бол харуулсан. За Эрдэнэтрийн Риксогийн эсрэг тоглолтын сүүлийн хагаст гарч ирээд бол 25 оног авсан. Түүний хувьд бол NBA-гийн Miami Heat-ийн хөгжлийн лигийн баг болох Skyforce багт тоглож байсан тоглогч Дорнод танан гарт багт бол хүрэлцэн ирчээд байгаа. За ингээд тооны харьцаа эргүүлээд 9 болж холцсон. Цэнгүүн баяр холоос шийдсэн болоо. За Цэнгүүн баярын 15 тоноо олж байна. За 6 хоон зөрүүтэй болгосон. 2 дугаар игснээс хойш Цэнгүүн баяр 2 дараас нь тоглоо оромжтой болголоо. 3 дугаар игснээс хойш Сайнуудад бөмбөг хамгаалагч Крис Лавсанс гарсан гэж үзсэн байна. Хүлүүд багт бөмбөг үлдсэн. За ингээд Цэнгүүн энэ тоглолтод 2 дахь хоолын цаа шидэлтэй амжилттай болгосон. Энэ хүү шидэлтээр. Санчер. За бэлгүүн суу Санчер орж ирсэн. Санчрын ямар гой тоглоо вэ? 51-43. Крис Лавсон. За Цэнгүүн баяр дахиад 3 дээрээс шийдсэн. За Чумадун бом түнэсээ заяа хамгаалж чадсангүй. Санчер гаргасан Бэмдорж сэргэлэн Санчер гарч ирээ шийдсэн. Санчрын шийдэлд оромжгүй. Ганц өг. Даваач яв. За хамгаалагчийн бинээс бөмбөг гарсан. Бэмдоржийн бинээс хөлөө бөмбөг гарч байна. За энэ тоглолтын Монголын сагсан бөмбөгийн шүүгчдийн холбооны шүүгчид их сайхан халиун аз жаргал нар шоу явуулж байгаа. Чимбат ганц үхийг за Чүүгийн ихний хаалт амжилттай болж байна. Санчрын довтлохоо оромжгүй боллоо. Ганц үг самраас. За Чүүгийн гол шийд нь бол хамгаалалт гэж хэлсэн шүү дээ. Хамгийн гол шийд нь бол блок шот байсан түүний. За Чимбаттэй Чумадумбум 2 дахь хаалттай амжилттай байлаа. 50-44 байгаа Санчер сэргэлэн Бон заслан тавьсан сэргэлэн Бэмдорж 3 дээр сууд гараад ирсэн. Бэмдоржийн хоолын зай шидэл оромжтой 54-43 буцаад 11 орон зөрүүтэй болчлоо. За ингээ Бэмдоржийн 13 дахь оноо олсон байна. Даваад орж 3 дээрээс шийдсэн. Шийдэл амжилтгүй самраас сэргэлээ аваад. Бонд Бэмдоржийн 2 оноо. За хурдан довтлогоор дөрөвд онуудаа холдуулчлаа да хөлгүүд баг 56-43 болсон. За ингээд онооны зөрүү бүр 13 болоод ирлээ. За эсрэгээр бол Баянгол уул нь бас маш хурдан довтлогоо хийдэг баг шүү дээ. Давааж 3 дээрээс. За бомбог. За 24 секундэд хүрч гарсан. За ингээд солилцоо орж иж байна. PG Gainer талбай дээр орж ирж Чимбацлгийн зулаа. Сэргэлэн за хувийн хамгаалтаар хамгаалж байгаа. Сэргэлэн дээр гоё хамгаалтыг Цэнгүүн баяр эсэдэж бөмбөг алдчихлаа. Санчер
Дундын за шидэлт чүүгэн шидэлт оновчгүй. Лавсан самраас. За Крис Лавсон BG Gainer ганц үг. За цэнгүү баярыг нь удаад за Чумадон бом хамгаалтанда самбарт орно гэхээр амар байна да. За хамгийн гол ичэд нь бол Чумадон бом хэмээх хинхүү. NBA-гийн дараах сонгогдож байсан хамгийн гол ичэд нь бол яг энэ блок шот нь бол байгаа. За Gainer хүртэл өдөө сайд овцсонгүй дээ. Бэмдорчин хамгаалцаа сайн боллоо сэргэлэн. Чөө сэргэл. За ч өөрөө дундаас шийдсэн шийдэлт харамстай нуугаад гарлаа. Даваач юу. Лансүх 3-аас шийдсэн амжилтгүй. Самраас сэргэлэн авсан байна. Сэргэлэн бэмд орж. Шүүдэр. Аалтаа гарсан гэж үзжээ. За ингээд түрүүний Цэнгүүн баяр дээр тавьсан чуугийн хаалыг давханд харуулсан. 3 блок шотыг одоогийн байдлаар Чум Адумбом хичээд байна. За тургуулын шидэлт шидэл амжилтгүй. За бас төдийл нь сайн шидэлд тоглож бишээ гэдэг нь бол шидэлтээс нь бол харагдаж байгаа. За PG Gainer түнээр алдаа гаргасан байгаа. За сүүлийн шидэлтнээр оновчтой болсон ингээд чүү сууж сайн баяр буцаад орж ирлээ талбай дээр. За эхний тоглолт нь учраас чууг бас тиймэрхүү нэлээд олон минут бол тоглохгүй байх шиг байна гэж бодож баяр зогт. За Крис Лавсон дамжуулалт ганц үг. За алдаа авах боломжтой байсан да сая нэг контакт үзсэн бол алдаа авах боломжтой байлаа. Крис Лавсон 3 дээрээс шийдсэн шийдэлтэй амжилтгүй. Самраас ламар бонд бэмд орж. Бэмд орчинд довтлохоо оновчгүй. Самраас ганц үг авсан. За сэргэлэн таслахж оролцсон. Гой дамжуулалт Цэнгүү баяр самбарт авлаа. За Цэнгүү баяр ингэснээр 17 хоног багтаа авчирчаад байна. Одоогоор 12 онон зүрүү явсаар л байна да. 6 болж ойртоод байсан. Тэгээ буцаад 12 болсон. Ламар бонд санчир төгссөн. Санчирт ямар нэг алдаа байхгүй гэж үзжээ. Анхан төгссөн. Дамжуулалт бол арай хол чанга очицоо. За хитрхи хол очичлоо. BG Gainer-ийн дамжуулалт. За 57-45 байгаа сэргэлэн. Сэргэлэнгийн ямар гоё довтлоо вэ? 50-45 болж байна. За үнэхээр бужигнуулж байна да сэргэлэн бол. За анхан төгс. Цэнгүүн баяр. Крис Лавсон. За өнөөдөр SBL-ийн хамгаалт бол маш нэгт байна. Ямар нэг шийдэх боломж өгөхгүй байна. За бон самраас авсан санчир яах аргагүй явуулт ичлээ сая. Залхаас өмнө шууд алхачлаа. Залхаас өмнө маш олон. За бэлгүүн санчир хоёр бол бас ийм үйлдэлүүдийг хаяа гаргаад байдаг. Явуулт бол нилээд хэд болцоод байдаг. За энэ тоглолтыг шүүгч инх сайхан ад жаргал халуунаар шүүн явуулж байгаа. Gainer ганц ух 3-аас шийдсэн ганц үгийн олын зай шийдэлтэй амжилттай болжээ. За ингээд ганц үгийн тоглолтын 5 хоног авч байна. Тооны хацааг 11 оны зэрэг болгож ойртуулсан. 11 оноо 50-48 сэргэлэн сайн баяр төгссөн. Force Bond дээр PG Gainer алдаа хийсэн. За ингээд хасын үлгүүд багийн хувьд бол SBL хасын үлгүүд багийн хувьд одоогийн байдлаар 7 жил 3 ажигтлаа орлыг тэргүүлж байгаагаас гадна за тэд бол говьвалтай Монт орох багийн эсрэг
За бүхлүүд нь 150 оноог авч үндэсний Супер лигийн түүхэнд хамгийн өндөр оноог авсан баг болсон. Говьалта Монторх багийн эсрэг 150-91 харьцаагаар хоцсон. За ингээд тэр тоглолтын 4-р үед бол үнэхээр хөлгүүдийн шийдэл болгон орж байсан гэж хэлж болно. За ингээд 150 оноо гэсэн маш өндөр оноог авснаар за лигийн түүхэнд хамгийн өндөр оноо авсан баг болсон. Гансуу самбардор дахиад Цингүн баярын 19 оноо болж байна. Цингүн баяр баг оноо авалтаа төлөвлөж байна. За яг энэ хөлбраар 6 оноог авчлаа. Цингүн баяр Лавсан, Цингүн баяр холбон тоглогчтойгоо осол байсан. Лавсантай бас 2 ч удаа юм давтгах гэсэн. Санчрын оолын зай шидэлт харамсалаар орсонгүй. Бонд авсан. Сайн баяр. Доошо дамжуултыг гоё өгсөндөө алдаа гарчээ. Занга багийн алдаа 4-өөс дээш болсон байна. 350 багийн алдаа 4-өөс дээш байгаа бол хөлгүүдийн алдаа. Одоогоор энэ үед нэг ч алдаа хөлгүүд гаргаагүй байна. Зангад за энэ сарын 9, 10, 11-ний өдрүүдэд бол за өсвөрийн сагсан бөмбөгчдийн дунд олон хотын тэмцээн болох гэж байгаа. За ингээд за Оросын улбаны улсын Ирхүү хотоос бол Иркутск хотоос бол 3 баг хүрэлцэн ирж байгаа. За мөн Монголоос бол Бэлхановын дунд сургууль, English School, за мөн Орос сургууль, Орчлон, Америк School гэсэн сургуулиуд оролцсон. Нийт 8 багийн дунд өсвөрийн сагсан бөмбөгчдийн дунд маань олон хотын тэмцээн болж байгаа. За энэхүү тэмцээний Монголын үндэсний сагсамгийн холбооноос зохион байгуулж байгаа. За мөн өсвөрийн улсын аварга бол 13-аас 19-ний хооронд болно. Ингээд эндгээр тэмцээнүүдээс шалгасан багуудыг бол Монголын үндэсний сагсамгийн холбоо бол Т63 төрийн бас байгууллагаас бол за Sprite Супер лигт оролцуулах гэж байгаа. Sprite Супер лигт тоглосон өсвөрийн тамирчид бол мэдээж за маш өндөр бэлтгэлтэй шилдэг тамирчид болох нь бол гарцаагүй. За ингээд энэхүү тамирчдыг аваад бол бас мөн эх 7 дугаар сард Америк нэгдсэн улсын Кливленд хотод бол мөн болдог олон улсын тэмцээнд бол өсвөрийн тамирчид бол оролцсноо. Энэ сард бол үндэсний сагсамгийн холбооноос өсвөрийн тамирчдын дунд олон тэмцээний зохион байгуулахаар төлөвлөсөн. За ингээд гейнер самбардор 2 оноо авч тооны хацааг 8 бодлоо ойртууллаа. За 10 градус оноо зүрх 350-ын урт ойртуулж чадлаа. Сайн Санчрын хийсэн оролт оновчгүй. Остон метр самраас авсан хэдэж Бондын бээс бөмбөг гарчлаа. За ингээд солилцоогоор бэмд ор сууж дорд сүрэн талбай дээр орж ирлээ хөлгүүд байгаас. За энэ тоглолтын дараа Дорнод Танан гард болон Говьалта Монторх гэсэн сонирхолтой тоглолтыг бидний хүлээж байна. За Монторх баг бол 1-р тойргийн сүүлийн тоглолтоо Дорнод Танан гард багтай иж. За тэр тоглолт бол Трансжойнерийн ирсэн эхний тоглолт байсан. За тэгээд тэр тоглолтод бол Трансжойнер үнэхээр гайхалтай тоглож 45 оноо авч байсныг та бүхэн санаж байгаа хаа. За самбардор Цингүн баяр дахиад гарч ирсэн. Цингүн баярын 21 дахь оноо. За энэ самбардороос Цингүн баяр оноог түүж байна да. 10 ч оноогоо самбардороос авчлаа. Яг энэ байдлаар сэргэлэн сайн баяр Бонд дахиад гейнер эсрэг бөмбөг тааслах төгссөн нийлээд анхааралгүй байлаа да. Цингүн баяр сэргэлэн олоо шидсэн шидэлт оновчгүй. PG гейнер авсан. За PG гейнер дээр алдаа гарчээ. Алдаа гар зогсоосон. Торгуулийн шилтийг PG гейнер гүйцэтгэв нэ. За Ламар Бонд өвдгөндөө баг зэрэг гэмтлийг авсан бололтой. За дөрөвний сэргэлэнгийн холын зай шилтийг харуулж байна. Сэргэлэн за энэ өдрөд бол холын зай шилтэнд бол бас сайжирчаад байгаа тоглогчдын нэг. За мөн энэ сарын 25, 26-ны өдрүүдэд бол үндэсний Супер лигийн бүх хотын тоглолт за боён тухайдах спортын шинэ ордонд болно. За эхний өдөр бол Лигонор болон Монгол тоглогчдын хооронд сонирхолтой тоглолтууд болсон. За энэ жилийн Лигонор тоглогчид бол
Маш олон шилдэг лиг онор тамирчид түрэлцэн ирсэн байгаа. NBA-гийн драфтад сонгогдож байсан, NBA-гийн хөгжлийн лигт тоглож байсан. За мөн NBA-гийн хөгжлийн лиг тоглож байсан 2-3 тоглогчид байгаа. За мөн Америкийнхаа лиг за янз бүрийн төвчний лигүүдэд төрүүлж байсан тоглогчид гээд үнэхээр шилдэг лиг онор тамирч түрэлцэн ирсэн Монголын Шигшээ багтаа бол 1 сарын 25-ны өдөр нөхөрсөг тоглолтыг хийхээс гадна за багийн шидэлтийн тэмцээн гээд олон сонирхолтой тэмцээнүүд болно. За харин 1 сарын 26-ны өдөр бол уламжлал болсон слэм данк, ур чадвар, холын зайн шидэлт, за багийн шидэлтийн тэмцээн, мөн бүх хотын тоглолт гээд сонирхолтой бүх хотын тоглолт бол 1 сарын 25-ны өдөр болох байгаа. За ингээд энэ сарын 25-26-нд үндэсний супер лигийн маань бүх хотын тоглолт болох гэж байна. За үнэхээр сонирхолтой олон хөтөлбөрүүдийг бол бэлдсэн байгаа. За ингээд гейнер ихний шидэлтийн амжилттай болж 2 дахь шидэлттэй амжилттай боллоо. За 63-55. За ер нь оноо бол нэг 10-12. За тэгээ 8 болоод доош бол орохгүй байна. Гэхдээ бөмбөгийнхүүдээ доос нь витер тасалсан. Доос нь витер утна ороход орч ирээд 2 оноо Гүслэнакер багтаа авчирлаа. За 6 оноо зөрүү. Дэлгэр нэм. За сайн баяр витри эсрэг шахсан. За маш сайн шахаж байгаад олж байна да Аресто. Нам шахаж байгаад олсон. Довтлогоо тооцсон нэмэлт нэг шидэлтийг сайн баяр гүйцэтгэхээр болжээ. За ингээд 3 тамир багийн алдаа 4-өөс дээш болцсон байгаа юм байна. За ингээд сайн баяр нэмэлтийг шидэлтийг гүйцэтгэх нэ. Сайн баярын нэмэлт шидэлмөө оnomжтой болсон. Буцаад 9 оноо зөрүү. Сингүн баяр дамжуулсан цэлмэг 3 дээрээ шиддэг шидэл амжилтгүй. Цамраас дорцор авч байна. Сэргэлэн сайн баяр. За сайн баяр түрүүнийг хийж гисэн энэ удаад дахиад тоглосон мөн алдаа авч чадлаа. За ингээд Лawson витер сайн баяр дээр алдаа гаргажээ. Сайн баяр нилээ шахаж байгаа довтсон витер алдаа гаргасан байна. За ингээд солилцоо орж ирэхээр Баянгол 3 тамир мөн захиалж байна. Дөлгөөн талбай дээр орж ирж Цэнгүүн баяр сэлгээн цуулаа. За ингээд энэ сарын 2014 оны 5 дугаар сарын 22-ны өдөр бол Монгол болон Швейцар улсад дипломат харилцаа тогтсны 50 жилийн тохиох гэж байгаа. За үүнтэй холбоотойгоор Монгол улсын Шигшээ огийг бол эх 5 дугаар сард Швейцар улсад өрсөн урилгыг бол Монголын үндэсний сагсан мөнгөний холбоонд бол ирүүлсэн байгаа. За ингээд Швейцар улсын 1-р лигийн багууд болон Швейцарын Шигшээ багтай бол Монгол улсын Шигшээ баг нөхөрсөг тоглолтуудыг хийх маш гоё аялан тоглолт бол хийхээр болсон Монгол улсын Шигшээ баг. За тэгэхээр Швейцарын Шигшээ багуудтай мөн Швейцарын 1-р лигийн багуудтайгаа гоё тоглолтуудыг бол эх 5 дугаар сард Монгол улсын Шигшээ баг хийх нэ. За ингээд шүүгчид ярилцж байгаад хөлгүүдийн төвөнд тоглогч сайн баярт сануулга өглөө. Сайн баяр 2 дахь шидэлт оновчгүй болсон. Витер самраас авч байна. Хижигэнэр Дөлгөөн 3 дээрээс догсон. Ансуух дахиад догсон. Дөлгөөн нэг дохиод шийдсэн шидэлт оновчгүй болжээ. За Дөлгөөн самраас мөгийг буцаад авсан байна. За алдаа гарсан. Ансуухыг оролтыг үед дэлгэр нэм алдаа гаргасан байна. Дэлгэр нэмийн үе алдаа нэг удаа. Эхний алдаа болж байна дэлгэр нэмийн. За ингээд онооны зөрүү 10 байгаа.
За Витер гансуух. Дүлгөөн 3 дээрээс чийдсэн дүлгөөний олон зай шилжих амжилттай. За ингээд дүлгөөн ихнийхээ 3 оног авлаа. За 67-60 7 онон зөрүү сэргэлэн 3 дугаар үеийн цаг дуусахад 40 гаруй секундын хугацаа үлдээд байна. Санчир оролтыг хийсэн довтлогоо оновчгүй. Хурдан довтлогоо дүлгөөн гараад ирсэн гэж аавчлаа. За ингээд сэргэлэн техникийн алдаагаар торгуулж 2 шидэлтийг дүлгөөн гүйцэтгэхээр болжээ. За ингээд техникийн алдааны 2 шидэлтийг PG Gainer гүйцэтгэхээр болсон. Сэргэлэн сая дүлгөөн дээр за спортын бас байж боломгүй алдааг бол сэргэлээ. За эхлээд ямар ч үйлдэл гаргасан байж болно гэсэн хэдий ч сэргэлэнгийн гаргаж байгаа үйлдэл бол бас спортын бус үйлдэл байсан. За ингээд техникийн алдааны 2 шидэлт амжилттай болжээ. PG Gainer 2 шидэлтийг амжилттай болгосон. За ингээд Баянгол 3 тамируугаас бөмбөг тоглолтод оролцсноо. Сэлмэг дүлгөөний олон зай шидэлт амжилтгүй болцсон. За Витер татаад бөмбөг сайн байр дээр ирсэн байна. Санчир голоор оролтыг хийсэн. Гэтэ алдаа гарсан. Довтлоход оновчгүй болсон. 2 шидэлтийг Санчир гүйцэтгэнэ. 3 дугаар үеийн цаг дуусахад 15 секунд үлдээд байна. За ингээд тоглолтын уур амьсгал эхнээсээ л нэлээд ширүүн байсан. За уур амьсгал бол нэлээд бас талбай дээрх уур амьсгал бол маш ширүүн болж байна. За ингээд Санчрын эхний шидэл амжилттай боллоо. Түрүүн бол бас сайн баяр Austin Witter дээр бас сануулга авсан алдаа гаргаж бас далайж байсан. За тэр бүхнээс хавуулаад бас тоглолтын уур амьсгал нэлээд тоглолтын ор нэлээд таагүй байдал үүсээд эхэлсэн. За ингээд Баянгол 3 тамирог минутын амралтыг захиаллаа. Минутын амралтын хугацаа дууссан 13 секунд амжилт автална 3 тамираг. За ингээд Крис Лавсон PG Gainer дундаас шийдсэн шийдэлтэй амжилтгүй. Бэлгүү самбраас авсан байна. За сэргэлийн ямар ч байсан шийдэж үзэж байна. За ингэснээр тоглолтын 3 дугаар өндөрдөж байна. 69-62 харьцаатаагаар 7 онооны зөрүүтэйгээр SBL хасын үлгүүд баг тоглолтын 3 дугаар үеийг тэргүүлж өндөрлүүллээ. За 4 дугаар үе мэдээж маш сонирхолтой болно гарцаагүй. Тэгээд Циндаа шидэлттэй Баянгол дүүрэг 350 болон Squatter аймаг SBL хүлгүүд багуудын тоглолтын шийдвэрлэх 4 дугаар үе эхэллээ. За 4 дугаар ихний тоглоог SBL хүлгүүд баг хийсэн амжилттай болсон. За Бямдоржийн гараар бөмбөг гарчээ. Хамаалжийн гараар бөмбөг гарсан байна. За Баянгол 3 тамирогийн тоглооны сонирхцгой. За Бямдорж болоос нилээд шахсан хамгаалтыг бол хийж байна. Самраас сэргэлэн Санчир бэлгүүн амжилттай болжээ. Сэлмэг Гансуух Сэлмэг 3 дээрээ шийдсэн. Сэлмэгийн шийдэлт амжилттай болсон. Нэмэлтний шийдэлтийг Сэлмэг үүсгэхээр болсон тоглохыг тооцсон. За Бямдорж Сэлмэг дээр алдаа гаргасан байна. За Бямдорж түрүүнээс хойш маш шахсан хамгаалт хийгээд байсан. За түрүүн Санчир болон бэлгүүн нарын довтлохыг харуулсан. За Сэлмэгийн нэмэлтний шийдэлт амжилттай болсон. Тооны хацаа 5 оноо зүрх болж байна.
Санчир 2 оноо 73-66. За Санчирт шүүгчид сануулга өгсөн бөмбөгийг саатуулсан. Зан тоглолтыг шүүгч халуун ад жаргал нэг сайхнаар шүү явуулж байгаа. Монголын сагсан бөмбөгийн шүүгчдийн холбооны шүүгчд шүү явуулж байгаа. За ингээд Монголын үндэсний сагсан бөмбөгийн холбооноос бол мөн 3 дугаар торгоос эхлээд за өнгөрсөн жил Монгол орж ирж байсан Мексик улсын иргэн олон улсын FIBA-гийн лицензтэй шүүгч Луис Эдуардо Гарахедог бол мөн авчирхаар болсон байгаа. За мөн түүний найз за мөн олон улсын мэргэжлийн шүүгч FIBA-гийн лицензтэй шүүгчид 2 шүүгчийг бол үндэсний суперлиг 3 дугаар торгоос эхлэн ажилуулахаар болсон байгаа гэдгийг сайхан мэдээг дуулахад таатай байна. За 73-66 байгаа. Бэлгүүн Санчир гарч ирсэн. Санчир олон зай шидэлт гүйцэтгсэн шидэл оновчгүй. Лавс авч байна. На Крис Лавсон чогийн өдөөс сая довтлоод амжилттай олгочлоо. За буцаа 5 оноо зөрүү. Сэргэлэнгийн довтлогоо шууд. За шидэлт нь баг дамжуулалт одоо урьдчилаа сая. Чүүгийн 2 оноо. Гансүгийн довтлогоо амжилттай нэмэлт нэг шидэлтийн мөнхийгээр болсон. Бэлгүүн алдаа гаргасан. Бэлгүүний үе алдаа 4 удаа болж байна гэснээр. За тоглолтын 4-р үед ч үнэхээр халуухан юм болох шинжтэй байна да. Сая Гансүх тунгой довтлогооныг гүйцэтгсэн байна. За нэмэлт нэг шидэлт мөн амжилттай онооны зөрүү 4 болоод ортод ирлээ. За эрдэ 4 оноо зөрүү. Тоглолтын 1-өөс хойш хамгийн ойрхон оноо зөрүү болж байна да. Гаргасан бэлгүүн 3 дээр суулд байна. Бэлгүүний олдын зай шидэлт харамсалтай номчгүй болчлоо. Цэлмэг самраас. Крис Лавсон оролт хийгээд шийдсэн шидэлтэй амжилттай 2 онооны зөрүү. За Баянгол 3 таймерогийн тоглолтоос сэргэж ирчээ 4-р үед. Сэргэлэн Бэмдорж холоо шийдсэн Бэмдоржийн шидэл оновчтой 78-73. Гансүх давааж 3 дээрээс цэлмэг нэг дөгсөн. Крис Лавсон за довтлоонд 10 секунд байгаа. Яарах зүйл бол Баянгол 3 таймерогийн үед байхгүй байгаа. За Крис Лавсны оролт 2 дахь амжилт оролтыг хийж амжилттай болгож байна. 3 оноо зөрүү. Сэргэлэн хоошо степ бэк хийгээ шийдсэн шидэл нь оновчгүй. За ингээд энэхүү тоглолтыг үзэхээр VIP refreshing zone-д дорно чин Тангарт багийн эзэн Чимбат болон за мэдээж Монгол за улсын хурлын гишүүн хасан Гаавыг нар хүрэлцэн ирсэн байна. За ингээд Гансүхийн шидэлтэй амжилтгүйс хамраас цэлмэг хоёрын олын зай шидэлтэй амжилттай боллоо. Тооны зөрүү дахиад 2 болж орчихлээ. За цэлмэг ингээд 2 дараалаад холын зай шидэлтэй гүйцэтгсэн шидэлтүүдэд оновчтой болгочлоо. 80-78 Санчир Чуугийн дамжуулалт таслагдах төгсөн. За гэтэл хамгаалагчаас мөнгө гарч байна. За Бонд бусаад талбай дээр гарч ирж Чуу суулаа. За Бондын гэмтэл гайгүй юм шиг байна. Цингүүн баяр орж ирж энэ удаад даваач суусан бол Генриг суулгаж Витер талбай дээр орж ирж байна. За ингээд Санчир шийдсэнгүй. Ламар Бонд дамжуулалт ирсэн алдаа. За Санчир бас гоё дамжуулалтыг сая өгч байна. Өөр дээр нь за хамгаалалт маш их төлөж байгаа учраас хамгаалалт өгсөн. За ингээд энэ тоглолтыг үзэхээр за
Хас банкны гавыг захирал хүрэлцэн ирсэн. За мөн за дорнод танангаар догийн Замун дорн танангаар догийн эзэн Чинбат ирсэн байна. За мөн Улс Эрдэнэт Рикс багийн цэцэж удаж Инхбаатар мөн харагдаад өнгөрлөө. Ганц үх сэлмэг ганц үх шийдэлгүйс тэгсэн байсан идэж. Бөмбөгийг гэтээ Крис Лавсон тасалж чадсан. Лавсон өөрөө тир дроп хийгээд за яг энэ довтлогоороо 6 чоног дараатад авчлаа да Крис Лавсон. Сэргэлэн ердөө ганцхан онон зөрүү Санчир Бонд буцаа Санчирын довтлогоо оновчгүй хамгаалт сайн боллоо Крис Лавсон. За Крис Лавсон дахиад түүний довтлогоо самраас Цингүү баяр авах сэдэж чадсангүй. Билгүүн сэргэлэн бөмбөг алдах дөхөж байна да. Бөмбөг алдчихлаа. Лавсон за одоо тогтож довтлох байхаа. За ингээд 1 онооны зөрүүтэй тоглолт ойртоод ирсэн байгаа. Ганц үг Цингүү баяр. За Крис Лавсон цэлмэг 3 дээрээс шийдсэн. За шийдэл амжтгүй болчихжээ. За энэ шийдэлд орсон бол үнэхээр тоглолтыг бас сэргээх байлаа да. За одоо хөлгүүд багийн довтлогоо гарцгаа Санчир хариуганд барай ходоод шийдсэн мөн оно. За ихтэй ойгоод орчлоо 84-80 болсон. Санчирын 22 дахь оноо. За одоо лайлал багуудад одоо шийдэл болгон чухал. За цэлмгийн шийдэл амжилттай болж дундын шийдэл амжилттай болсон. За сэлмэг шийдэлтэй байрчжээ үнэхээр. Сул шийдвэл бол үнэхээр сайн шийдэд байна. 2 онон зөрүү сэргэлэн өөрөө олоо шийдсэн сэргэлэнгийн шийдэлд оновчгүй. Бөмбөг довтлогчоос хамгаалагчаас гарсан гэж үзсэн. За ингээд завсралтыг Сүхбаатар SBL хөлгүүд баг захиаллаа. За ингээд энэ тоглолтыг Монголын сагс мөнгөний холбооны ерөнхийлөгч за сангийн дэд сайд асан гавыг ирж үзэж байна. За мөн VIP refreshing zone за нэр хүнстэй олон зоч төлөөлөгчдөл хүрэлцэн ирж энэхүү тоглолтыг бол сонирхож байгаа. За энэхүү Сүхбаатар SBL хөлгүүд болон Цэндэ шүдэнтэй Баянгол дүүр 350 багуудын тоглолтын шийдвэрлэх 4-р үеийн сүүлчийн 5 минут 40 гаруй секундын хугацаа эхлэхэд бэлэн боллоо. Билгүүн за 2 онон зөрүүтэй тоглолт болоод ирсэн 4-р бол үнэхээр гайхалтай сонирхолтой болж байна. Сэргэлэн доошо Санчир төгссөн. Санчир Цингүүн баярын эсрэг Бондод төгссөн Билгүүн дундын за шийдэлтийг Билгүүн гүйцэтгсэн Билгүүний шийдэлд оновчгүй. За гэхдээ Санчир самбраас авсан нэмээд довтлцсон идэж оновчгүй болж байна. Лавсон сая гадсан задлсан бол үнэхээр бас гой болох байлаа да. Давааж юу хайжуугийн шом гिचгээд нөгөө оролцлаа харамсалтай байна. За ингээд энэ тоглолтыг Монголын сагсан мөнгөний холбооны ерөнхийлөгч за SBL хасын хөлгүүд багийг үндэслэгч гавыг болон дорнод танангард багийн эзэн Чинбат за мөн шудраг иргэдийн шудраг шүүх төрийн бус байгууллагын тэргүүн Батялал за мөн улсын арслан гавыг гээд олон хүндтэй эрхмүүд бол энэхүү тоглолтыг ирж сонирхож байгаа. За мөн SBL хасын хөлгүүд багийн одоогийн эзэн Соронзонбаатар мөн энэхүү тоглолтыг ирж үзэж байна. За ингээд Санчи 2 дахь шийдэл зам амжилттай болжээ. За ингээд
Баян гол 3 тамирууга солилцоо орж ирж байна. Талбай дээр ганц үх орж ирж байна. За ингээд энэ тоглолтыг Улсын Арслан Гаавыг мөн за Монгол төсмийн тамирын дээд сургуулийн захирал Löсөх баяр үргэлжлэн ирж үзэж байгаа юм байна. Даваажуу 3-аас шийдсэн. Даваажуугийн голын цаа шилдэг амжилттай. За маш чухал шийдэл байлаа да. Онооны зөрүүн өрдөө нэг болж ойртсон. За ингээ ганцхан онооны зөрүү 3 тойрогийн холын цаа шийдэлтүүд 4-р үе тариа үнэхээр гайхалтай болж байна. Сэргэлэн бэлгүүн хариуг нь бариад холоо шийдсэн шийдэл оромжтой. 80-85. За үнэхээр гад гарсан сэтгэл сэргээсэн тоглолт болж байна да. За ингээд багийн 3 дахь талдаа Бямторчийн за мөн 2 дахь талдаа болсон байна. Lawson. За одоо довтлогоо олгон чухал байгаа. Витрийн шийдэлтэй амжилтгүй. За Lawson самраас авсан. Даваажуу ганц үх. Цэлмэг 3 дээрээс шийдэлтэй амжилттай. За цэлмэг үнэхээр 3 дээрээс үнэхээр чухал үе шийдэлтүүд амжилттай болгож байна. За ингээ буцаад нэг онооны зөрүү. За үнэхээр ордон цугласан үзэгчдийг суудлаас нь үнэ шидэж байна да 3 тойрог. Хүлгүүд багчсан хариуг нь тэр доор нь маш сайн бариад байна. Ердөө ганцхан онооны зөрүү санчрын довтлогоо. Ямар нэг алдаа байхгүй гэж үзсэн бөмбөг хамгаалагчаас гарчээ гэхдээ. За ингээд хамгаалагчийн биенээс бөмбөг гарсан. За санчир бөмбөгийг тоглолтод оролцуулна. Санчир бөмбөгийг тоглолтод оролцуулах гэж байна. Заслан дээрээс шууд тайсан бөмбөг тастралт төгссөн гэхдээ сэргэлэн авлаа. Довтлогоонд ердөө 2 секунд бэлгүүний довтлогоо оновчгүй. За самраас ламар бөмбөгийг авчлаа. За алдаа гарчаа энэ удаад. Сэргэлэн дээр цэлмэг алдаа гаргасан. За ингээд багийн 3 дахь алдаа хажуугийн шумаас мөгийг тоглолтод оролцуулнаа. За 2 багийн алдаа хоёулаа 3-3 байгаа. Сэргэлэн Санчир дамжуул таслаас төгссөн Бэмдорж холоос шийдсэн Бэмдоржийн шийдэл оновчгүй. Гэхдээ дахиад Бонд авч байна. За Бонд бол довтлооны самбарт үнэхээр гайхалтай байна да өнөөдөр. Бэлгүүний олын за шийдэл мөн оновчгүй. Лавсан Цэлмгийн шийдэл дахиад оновчтой. Цэлмгийн 15 тоноо. За Цэлмэг үнэхээр холын зайраас үнэхээр галзууруулж байна. За үлчдийг үнэхээр суулаас нь босголоо доо. за санчрын довтлогоо гадна хамгаалтаа сайн болоод байгаа. Харин будалтай талбай хамгаалт таараа очоод байгаа. Сэргэлэнгийн довтлогоон дээр Витер хаалт хийсэн хамгаалт оновчтой. Ганц үх. За ганц үх дээр энэ удаад Бямторч хаалт хийслээ. За ганц үх сая хитрхи 50 тоглолцлоо одоо. Маш 50 тоглолтыг ганц үх үйсэн. За ийм сэтгэл хөдлөл ихтэй байгаа үед бас 50 тоглолтыг хийгэж бодоод хитрхи удчих шиг боллоо одоо ганц үх. Түүнээс энгийн үед бол гэс довтлчих байсан баха. За ганцгийн бас сэтгэл зүйн бэлтгэл муу байгаа гэдэг нь л бас харагдаж байна да сая бол. За ингээд 2 оноогоор 3 тамир тоглолтыг хөшөөлөд эхэлсэн байгаа. За Lawson довтлогоонд 8 секунд. Ганц үх довтлогоо амжилтгүй. За 91-80 хിവэр үлдсэн Санчир дамжуул таслагдсан идэж аалтаа өгчжээ. Бонд дээр аалтаа гаргасан. Багийн 4 дахь аалтаа. За саяныхоо шидэлтэй аалтаа биш ээ. Бөмбөг хажуугийн шугамнаас тоглолтод оролцсон. За ганц үхний аалтаа 3 удаа юм байна. За 2 оноогоор 3 тойрог 1-4-өөс хойш юу анх удаа тэргүүлээд ирсэн дээ тэдний үед. Бэлгүүн довтлогоонд 7 секунд Бэмдорж бэлгүүнд өгсөн. Довтлогоонд 3 бэлгүүн холын зай шийдэлт оновчгүй. Хамгаалт сайн боллоо.
За ингээд сүүлийн минут 50 секундын хугацаа эхэлсэн байгаа. За айл багуудад минутын амралтын авах эрх бол 2-2 удаа байгаа юм байна. За одоогийн байдлаар айл багууд минутын амралтаа ашиглахгүй байна бас. Лаусны за шийдэл амжилтгүй самраас сэргэлэн. За Крис Лаус нь хатгсан. За ямар нэгэн асуудал гараагүй. Ямар ч асуудал байхгүй. Гансүх. За ингээд Монголд бол плей-оффын за 3 дугаар төргийн тоглолтоос ахуулаад Луис Эдуардо Паласиос Гарехедо бол хүрэлцэн ирэхээр болсон байгаа. Шүүгчээр. За алдаа гарчээ. Энэ удаад PG Генри алдаа амжилттай, довтлогоо амжилттай болмоор алдаа гарсан. Торгуудын шийдэлтийг PG Генри гүйцэтгэнэ. За ингээд энэ хоёр багуудын хооронд үнэхээр гал гарсан өрсөлдөөн үнэхээр гарч байна. Энэ үндэсний суперлигийн энэ үйлрэлт 2 тойрогт болсон 2 тоглолт үнэхээр хоёлоо үнэхээр сэтгэл сэргээсэн гал гаргасан үзэгчдийг суудлаас нь босгосон үнэхээр галзуу тоглолтууд болж байна. За сая Крис Лаусны дамжуулалт. За ингээд PG Генрийн новтлогоо амжилттай болсон Баянгол дүүрэг 3 тамираг тоглолтыг 4 оноогоор хойшлуулад эхэллээ. За энэ хоёр багуудын хооронд үнэхээр том өрсөлдөөн гарч байна. Нэмэлтний шийдэл амжилтгүй болсон. За чуу самбраас авсан. Сүүлчийн 1 минут эхэллээ. 4 онооны зөрүү. За одоо санчрал бүх товтлогоо явах нь дээ. Санчир дээр ямар нэг алдаа байхгүй гэж үзсэн Лавсан самбраас. За энэ удаа Цингүн баяр за тэд тэгтлээ яарах шалтгаан бол бас байхгүй шүү дээ. Баянгол 3 тамир багт. За тэд төгсгөлийг болохоор иймэрхүү үед муу хийгээд байдаг. За тэд бол гэхдээ энэ 2 дугаар төргөөс нэхэр дуршлагтай баг болчоод байгаа гэдгийг харуулж байгаа. За өмнөх Баянгол 3 тамир баг биш болсон дуршлагтай болсон гэдгийг харуулсан. За Крис Лаусны довтлогоо амжилттай. Нэмэлтний шийдэл довтлогоог тооцсон. За ингэснээр энэ тоглолт үнэхээр Баянгол 3 тамир багийн талд бүр утгаараа эргэжлээ. За 4-р үед үнэхээр гайхалтай байлаа тэдний хувьд. За харин хүлгүүд баг 4-р үед гадна хамгаалалт нь бол үнэхээр тааруу болчлоо. Эхний 3 үед бол холын заа шидэлтүүд нь орохгүйсэн. 3 тамирын эсрэг гадна хамгаалтаа сул орхисон. Тэгээд тэр нь ч гэсэн муу үр дагаврыг дагуулж холын заа шидэлтүүдээс бүх оноогоо бараг авчлаа да 3 тамир баг. За ялангуяа цэлмэг бол маш чухал мөчүүдэд үнэхээр гоё шидэлтүүд хийсэн л дээ. За гэхдээ тоглолт дуус болоогүй. Санчир, Бэмдорж, Санчир шийдсэн алдаа авсан. 3 шидэлтийг Санчир гүйцэтгэн. За ингээд энэ 3 шидэлт 3 л авах юм бол бас SBL хасын үлгүүд багт боломж бол гарч ирнэ. За ингээ хүлгүүд баг солилцоогоор шидэгчдийгээ оруулж ирэх гэж байна. Дорц руу орж ирж Чүү модобум суулаа. За Санчир 3 шидэлтийг үүсгэнэ. Маш чухал 3 шидэлт. Эхний шидэл оновчтой. За Санчир бол яг иймэрхүү үед бол тун 50 шидэлтүүдийг үүсгдэг. Сэтгэл зүйн өндөр бэлтгэлтэй тоглогчоо. 2 дахь шидэлт мөн оновчтой. Сүүлийн шидэлт мөн оновчтой болсон. За ингээд завсралтыг 3 тойрог захиалсан 95-92 байгаа. За ингээд Баянгол дүүрэг Цэндаа шидэнтэй 3 тамир болон Сүхбаатар аймаг SBL хасын хүлгүүд багуудын тоглолтын сүүлчийн 20.9 секунд үлдсэн 95-92-оор 3 тамир тоглолтыг тэргүүлж байгаа. За одоо тэд мөмбөгийг эзэмшин. За эхлээд алдаа гарахгүй хамгаалах гэж үзэх гэж байгаа шиг байна. За ингээд Санчир алдаа гаргасан. Санчир алдаа 2 удаа. За ингээд багийн алдаа дөрөвс дээш болцсон байгаа. За Гейнер 2 шидэлтийг үүсгэнэ. За ингээд энэ хоёр багуудын хооронд үнэхээр 2 тоглолт болсон. Хоёулаа үнэхээр сэтгэл сэргээсэн гал гаргасан үнэхээр гоё тоглолтууд боллоо. За энэ хоёр багийн хоорондын өрсөлдөөн бол үндэсний суперлигийн нөлөөлөлд үнэхээр гайхалтай болж байна.
За эхнийхээ шидэлтэй Генер алдчихлаа. 3 онооны зөрүүтэй байгаа шүү дээ. За энэ шидлийг алдаж болохгүй. 3 онооны зөрүүтэй байгаа тоглолт. 16 секундын хугацаа дутуу байгаа. Генер за муу алдчихлаа. За юу боловдоо. Завсарлаг захиасангүү Санчер одоо шийдсэн шийдэл оромжтой болсон. 95 9 секунд үлдсэн үдштэй ингээд завсарлагын 3-5-аар захиасан. За ингээд юу болоод байна да? Үнэхээр гайхалтай олон зай шийдэлтэй байна да. Яа. За нэгдүгээр тойрогт ч гэсэн мөн хасын үлгүүд баг хожигдож явсан улмаар оноо өнөхөж тэнцүүлээд нэмэлт цагт дэсбэл хасын үлгүүд баг хожиж байсан шүү дээ. За ингээд 9 секунд. За энэ хугацаанд 3-5-аар амжилт довтлно. Гэхдээ довтлогонд бол хангалттай хугацаа. За харин хүлгүүд бол одоо бөмбөг таслах гэж үзнэ. За ямар хөлбөр хөгжүүлэхийг харцгаая. Ганц үг Гейнер дундаас шийдсэн. Шийдэл амжилтгүй болсон байна. За Ангстерийн тоглолт үнсэн цаг 95-95 хайрцаатгаа тэнцээгээр өндөрлөө. Гейнерт 2 удаа боломж гарсан хоёрыг нь алдчихлаа да Гейнер. За ингээд энэ хоёр багуудын тоглолт үрхээр сонирхолтой болж байна. За ингээд нэгдүгээр тойрогт мөн цаг сунгаж байсан, хоёрдугаар тойрогт ч мөн цаг сунглаа. Компаниолон за хас банкны хамтарсан SBL хасын үлгүүд C80 шизэнтэй Баянгол дүүрэг 3 тамирагуудын тоглолтын нэмэлт цаг эхэллээ. Үнэхээр гайхалтай тоглолт та биднийг үд сонирхож байна. За Санчер авсан сэлмэгийн довтлогоо оновчгүй болсон. Санчер дээр алдаа хийсэн. За ганц сүхийн хувийн алдаа ингэснээр 5 удаа болж байна. За ганц үг дахиад нэг алдаа гаргахад энэ тоглолтыг чөлөөлөхөр болжээ. Тэгээ Санчер ч үнэхээр зүтгэж байна да. 2 шийдэлтийг үүсгэн. Бага нэмэлт цаг сунгахад гол нөлөөг үзүүлсэн Санчерын шийдэлт. Санга торгуулын эхний шийдэл оновчтой. За Санчер бол үнэхээр торгуулийн шийдлийг найдвартай шийдэж байна. За үндсэн цагт маш чухал 3 шийдэлтийг гурвуулан энэ амжилттай болгоод улмаар дахиад холын дайнаа шийдээд дараалан 6 оноо аваад тооны хайрцаг тэнцүүлсэн Санчер. Самра цэлмэг маш сайн тоглож байна. За Крис Лавсон алдаа. Чумадумбом Крис Лавснээр алдаа гаргасан. Зайлал багуудын алдаа дөрвөөс. За одоо торгуулийн шийдэлтэй энэ сайн шийдсэн баг нь яалтай болох өндөр боломжтой болно доо. За нэмэлт цагийн өмнө бол 3-50-аар торгуулийн шийдэлтүүдэд тун хаанг гүйцэтгсэн. За ингээд дахиад алдчихлаа давсан. Лавсны шийдэлт амжилттай муу амжилт 2 шийдэл хоёулаа амжилттай болсон. За бөмбөг дундаа олжээ. За ингээд энэ бөмбөгийг хасын үлгүүд баг авна. За ингээд солилцоо орж ирж байна. Давааж өсөлгөөнд сууж Цэнгүүн баяр талбай дээр орж ирлээ. За 3 тамираг бол ингэснээр энэ үйлрэлт хамгийн олон нэмэлт цаг сонгосон баг болж байна. 3 ч удаа нэмэлт цаг сонгосон тоглолтыг 3 тамираг хийчлээ. За Санчер шийдэл оновч Санчер арай л яарад байна да. Уг нь цаг бол хангалттай байгаа. Гой дамжуулалт өгсөн. Ост витрин тоглох амжилттай нэмэлт шийдлийг гүйцэтгэхээр болсон. Ямар гой дамжуулалтууд явчихсан сая. Гой дамжуулалтууд явсан.
За ингээд Витрийн нэмэлт нэг шийдэлтэй амжилттай болжээ. За торгуулаад үнэхээр таарав шидэж байна да 3-2 баг. Энэ тэдэнд муу үр дагаврыг гаргаж ирэх байх тоглолтын төгсгөл. Сэргэлэн Санчийн дайрдаг гэж нэрсэн. за энэ хоёр багийн эхний тоглолт муу нэмэлт цаг сунгаж байсан. За ингээ алдаа гарсан. Хорс Ламар Бонд хоёр шидэлтийг үүсгэнэ. Крис Лавсны үе алдаа байсан. За энэ хоёрын эхний тоглолт 1-р тойрогт хийсэн тоглолт мөн нэмэлт цагт шийдэгдэж сэргэлэн нэмэлт цагийн эцэд холын зай шидэлтийг оновчтой болгосноор багаа ялтанд хөтлж байсан. Зайран Ламар Бондын сүүлийн шидэлт оновчгүй болжээ. За Баянгол 3 тамирагийн хувьд бол мөн харцаг багтай нэмэлт цаг сунгасан гоё тоглолтыг хийсний эцэст за нэмэлт цагт дараалаад 14 оноо. За ялангуяа тэрнийхээ 9 оноог бол дараалсан хурдан товтлоонуудаар авч маш хурдтай товтлоонуудыг хийснээр бол харцаг багийг нэмэлт цаг сунгасан тоглолтод бол хоцсон байгаа. За тэгэхээр Баянгол 3 тамираг энэ үйлрэлд 3 дахь удаага нэмэлт цаг сунгасан тоглолтыг бол хийж байгаа юм байна. Харцгийг гэхдээ нэмэлт цагт бол үнэхээр маш олон оног маш хурдтай товтлоонуудаар авснаар болгож авсан. Хамгийн сүүлийн тоглолт бол байсан тэдний. Крис Лавсны үгийг сэргэлэн тасчлаа. За сэргэлэн гэхдээ тогтсон. Дамжуулж байгаа эвгүй ирчлээ сэргэлэн дээр. Санчер за санчраар бүх товтлогоо явах гээд байна. Санчер явсан товтлогоо Остон Витер самраас авч байна. За Крис Лавсн за Крис Лавсны үед хаяа бас яарах гэдэг тал байгаа да түн. За алдаа гарчээ. Крис Лавсны товтлогоон дээр алдаа гарсан. За Бэмбторчи үе алдаа болсон баха. Бэмбторчи алдаа байсан байна. За ингээд багийн алдаа дөрөөснөөш Крис Лавсны дургуулын шилжлийг гүйцэтгэнэ. За солилцоо орж ирж байна. Цэрэнбаатар орж ирж ганц үсгэлгийн зулаа. Ганц үхий алдаа бол 5 болцсон байгаа. За торгуулийн шийдэлтүүдээ бол Баянгол 3 тамираг үнэхээр муу гүйцэтгэлээ. PG Генер үндсэн цагт 2-ыг алдсан бол Крис Лавсн нэмэлт цагт 2-ыг, Остон Витер бол мөн нэмэлт цагт 1-ийг алдсан байгаа. За энэ удаатай амжилттай болж байна. Орны хайрцаг тэнцүүлсэн. За хоёр дахь шийдэл зам амжилттай болжээ. 99 оноо 1 оноогоор илүү гараад ирлээ. За үндсэн цагт нэмэлт цаг талдаа орсон 2 минут 50 гаруй секунд үлдэж байна. Санчер шийдсэнгүү. Хоолоо дамжуултыг өгсөн бөмбөг таслах төгсж байна. Довтлогоонд 8 секунд сэргэлэн. Шөө бөмбөгөө таслуулах гэж байна. Бонд дээр Витер хаалт хийсэн. За хамгаалтыг Цингүүн баяр гоё илээ. За сая Мадун бас нэмэх тунд өгч байна да. Эхнийхээ тоглолтод хэрэгээ гаргах тунд өглөө. Саяны нэмэлтийг хийсэн бол Мадун бум хамгийн хэрэгтэй зүйлийг байсан. Цингүүн баяр. За гол товтлог тооцсон. За таавсан Цингүүн баяр хоёр яг энэ дамжуулалтаараа за 3-4 ч удаа яг ийм оноог бол авчаад байна. Лавсан бол яг харж байгаа төгссөн. За ингээд та бүхэнд харуулж байна. Цингүүн баярын товтлогоо самбарт ойгоод бууж явсан Мадун бум блоктж гол тендинг болсон. Санчер аваа холоос шийдсэн. Санчрын шийдэлт оновчтой. За Санчер үнэхээр гайхалтай байна. 35 дахь оноогоо багтаа авчирлаа. За ингээд тооны хайцаа эргүүлээ 101 болоод тэнцсэн. За үнэхээр гал гарсан тоглолт болж байна. Крис Лавсны шийдэлт амжилттай. Хоолын зай шийдэл. За энэ тоглолт үнэхээр за энэ хоёр багийн тоглолт үнэсний Супер Лигт хамгийн гоё тоглолтууд нь болж байна үнэхээр. За эхний тоглолт нь ч гэсэн үнэхээр үзэгчдийг сэргээсэн 1-р тойрогт хийсэн тоглолт нь бол гайхалтай байсан. Витер самраас авсан, Лавсан. За одоо бол тэдэнд яарах юм байхгүй. Крис Лавсан дамжуулаад Цингүүн баярандаа тоглох яарсангүй. Бөмбөгөө алдчихлаа. За яарад л байна да. Лавсан ч гэсэн яарад өгчлөө. Витрийн хаалт Санчер дээр. Дахиад Санчер авсан.
Дахиад Витри хаалт оромжтой болсон. Ямар нэг алдаа байхгүй. За Остон Витер 2 дараас нь гайхамшигтай хаалтыг хийснээр SBL хасын үлгүүд минутын амралтыг захиаллаа. За ингэснээр SBL хасын үлгүүд минутын амралтын хугацаа үлдсэнгүй. Баянгол 3 тамир багт минутын амралт 1 авах хэрэг байгаа. За саяны хаалтыг даапгын харуулж байна Остон Витер 1 болгогдсон. За мөн 3 шилтгэлийн шугамн дээр бас 1 болгогдсон байгаа. За санчрын довтлогоон дээр Витри хийсэн хаалтыг харуулж байна. За энэ саяны мөн сүүлд хийсэн блок. За север блок гэж татсан. Гэхдээ энэ хүлгүүд баг бөмбөгийг эзэмшнэ. За ингэснээр бол Монголын үндэсний супер лигт Монголынхон лигт маань легионер тамирчид ирснээр лигийг улам сонирхолтой болгож байгаа. За мөн ийм тамирчдын эсрэг монголчууд бол Монголын шилдэг шгшөөгийн тамирчид маань тоглож сурснаар тэдэнд олон улсын төвлөрийн тэмцээнд бол хэрэг болно гэж гэдгийг та бүхэн бас надаар хэлүүлэхдээ мэдж байгаа хаа. За Крис Лавсон өнөөдөр мөн 30 оноог авцсан байна. За Цэнгүүн Баяр 23 оноо, Цэлмэг 15 оноог авчиад байна. Зарин эсрэг багаас SBL хасын үлгүүдээс Санчир 35 оноо, Бэмбтор 69 оноо, Хорс Ламарбонд 13 оноог авсан байна. За 1 минут 10 гаруй секунд үлдсэн Санчир. Санчир яарад шидэх гээд байна да. Бөмбөгөө тааснууд төгсөн дахиад нэг хаалтыг Остон Витер хийчлээ. 104 101 сүүлчийн 1 минутыг хэлсэн. За энэ тоглолтын даруй за хүлгүүдээс бэлгүүн гарч ирэхгүй байна да. За Санчир ирчээд байгаа учраас бэлгүүний тоглолт минут бол бас мөн багасаад байна. Бэлгүүн одоо бол гарч ирэхгүй байна. Цэлмэг 3 дээрээс за шийдэл амжилтгүй самраас Остон Витер Крис Лавсон шахсан. За довтлооны хугацаа дуусчээ. За ингээд за солилцоогоор бэлгүү орж ирэхээр болсон. Бэмд орцуулаа. За бэлгүү Санчир хоёр хуйлаа гарч ирж байна. Одоо тэдэнд завсарлага байхгүй. За дахиад солилцоогоор чуу сууж дорц руу орж ирсэн. За бүх шидэгчтэд оруулж ирж байна да хөлгүүд баг. Холоо шидэх комбинацийг боловсруулсан ойлгомжтой. Дорц руу гарч ирсэн. Займарцсан шидүүлсэнгүү. Бэлгүүн. Бонд. за хамгаалалтээс болж байна. За одоо сэргэлсэн. За гэхдээ довтлооны хугацаа хангалттай Санчир гарч ирээ одоо шийдсэн Санчир шийдэл оромжгүй болчихжээ. За ингээ алдааг Сэрэнбаатар дээр гаргалаа. 21.8 секунд үлдсэн. Сэрэнбаатар торгуулийн 2 шийдэлтийг үсгэнэ. За Баянгол 3 тамир баг ерөнхийдөө тоглолтын төгсгөлдөл оноо алдчихад байгаа да. За иймэрхүү байдлаар тэд бол олон ч удаа сургамж авч байсан баха. За ингээ Сэрэнбаатар маш чухал 2 шийдэлтийг үүсгэн. За энэ удаа солилцоогоор цэлэгмийг суулгачлаа. За одоо бол хамгаалтан дээр ганц үг илүү тоглох хэрэгтэй. За ингээ мөн самраас бөмбөг авахуулахаар чүүг оруулж ир дорц сүрэн буцаагаа суулгалаа. За ингээд энэ тоглолтыг за Монголын сагсамгийн холбооны ерөнхийлөгч SBL хасын үлгэр багийг үндэслэгч за сангийн дэцэд асан ган уяг за мөн Монгол улсын тамирын дэд сургуулийн захирал өсөх баяр мөн Монгол улсын арслан ган уяг зэрэг хүндтэй эрхмүүд бол энэ тоглолтыг үзэж спортын төв ордон бол хөгжөө нэмж үзэгчдэр бол үнэхээр дүүрэн байна. За Цэрэнбаатарын маш чухал эхний торгуулийн шийдэл оновчтой. За Цэрэнбаатар бол бас иймэрхүү сэтгэл зүй өндөртэй тоглогчоо. 2 шийдэлд ойдыг хийсэн. Хүлгүүд багт завсарлага байхгүй. Санчир төгссөн. Санчир одоо шийдсэн. Яа бараг орох төглөө дөө. За ингээд сэргэлэн Лавсныг авах үед алдаа гаргасан. Лавсан дахиад торгуулийн шугамны ар зогсно.
За Лавсон. Нэмэлт цагийн эхэнд үндсэн цагийн сүүлд буюу нэмэлт цагийн эхэнд 2 шидэлтийг алдсан. За харин нэмэлт цаг эхлээд бол 2 шидэлтээ хоёулын оновчтой болсон. Ингээ 3 дахь шидэлт муу оновчтой болж байна. За 6 оноо 12 секунд. За дээр нь завсарлага байхгүй хөлгүүд багийн хувьд бол тун хүнд байдалд орлоо. 7 онооны зөрүү. Заваараа тоглолтын ялагч бол тодорхой болж явах шиг байна да. Санчер. За энэ дод биелгүүнд бөмбөгч байна. Биелгүүний шидэлт оновчгүй. За ингээд 108 101-ийн хацаатайгаар үндэсний суперлигийн ээлжид ялтаа. Нэмэлт цагт Баянгол дүүрэгдсэн дэвш шидэлтэй 350 баг. Лигийг тэргүүлэх Сүхбаатар SBL хүлгүүд багийг яснаар авч байна. Ингэснээр тэд лигийн 7 дахь ялтаа байгуулж байна. За ингэснээр 3 тамир 7 ижил 5 ижигтэй болж байгаа бол мөн хасын хүлгүүд баг 7 ижил 4 ижигтэй болж байна. За хүлгүүд баг лигийг тэргүүлсийг хэвээрээ байгаа бол 350 баг энэхүү лигийн 2 дугаар байранд орж ирж байна. За энэ тоглолтын дараа Дорнод Танангард болон Говьалтай Монторх багуудын сонирхолтой тоглолт явагдана үзэгчтэй.